Яг да. Тэр Facebook дээр 700 лайктай болсон ч гэсэн даруухан чигээрээ нэг 700 лайк. Тэр хөргөн тоолж маалдаг байхгүй. 700 болчихлоо. Сайн байцгаана уу Underdog сонсогчдоо, та бүхэнд манай подкаст юм байна. Цоо шинхэн дугаар хүрэхэд бэлэн болсон байна. Hey, we are in the we are in the house babies. Эй, жоон цөөрөд нэг байна. Жоон цөөрөд чинь Том warehouse тарсан байна. Студид хамруулаад студид жоон намарсан байна. За бүгдэнд нь энэ одоо гайхалтай цоо шинхэн подкастны өглөө өдөр оройн мэндийг шинэ мэндийг хүргэе. Underdogs сонсогчид та бүхэн маань одоо сайн сууцгааж байв уу? Маска сайн зүүж байна уу те? Маска сайн зүүгээрээ. Зүүх ёстой юм байл шүү. Одоо Америкийн засгийн газар бол өөр нэлээд олон орнуудаас бас зүг шаардлагагүй гэжсэн бол одоо эндээсээ буцсан те. Тэгээ одоо чи ингээд өөрснөөхөө тэрнийхээ одоо алдааг хамсаад одоо ингээд хүмүүсээ битээ подкаст хийх юм ингээд бас ярьж байлаа те. Тэгээ Америк бас кейсийн тоогоор нэгт орсон байна. За хоёул подкаст хийхээс өмнө спонсор байгууллага бас дурдъя те. Тэглгүй яах вэ? Тэгээд манай ерөнхий ивент гэдэг чинь Nara Construction буюу барилгын засал чимэглэл, дотоод засал чимэглэлийн бүхэл одоо үйл ажиллагааг одоо явуулдаг, хийж одоо гүйцэтгэдэг ийм барилгын иж бүрэн зохицол одоо ийм construction байгууллага байгаа. Тэгээд манай Underdogs подкастын ерөнхий спонсор буюу бидний одоо хамгийн анхны ийм гайхалтай одоо Underdog ийм сонсогч маань байгаа. Тэгээд Монгол одоо ийм захиралтай. Тэгээд Америкт хэрвээ та одоо ямар нэгэн тэ барилга болон одоо ийм байшин хаусны доторх бүхэл засал чимэглэл хийх юм бо хэрвээ тийм одоо ажил гарч ирвэл та манай подкастаа хамтраад одоо энэ байгууллагуудаар манай байгууллагаар одоо спонсор байгууллагаар хийх боломжтой. Энэ манай таны одоо сонсож байгаа бидэрийн энэ подкастт бол тодорхой хэмжээний хувь нэмэр оруулах юм байгаа шүү гэдгийг одоо хэлэхэд таатай байна. За тэгээд Nara Construction-ында манай подкастт хамтарч ажиллаж байгаад баярлалаа тий. Баярлалаа. Дахин баярлалаа тий. Окей. Alright. Тэгэхээр за тэгээд энэ өнөөдрийн дугаарыг болохоор манай нэнэ мэн сонгосон бас нэг маш сонирхолтой юм. Миний хувьд бол бас их сонирхолтой хуйлж уншлаа, бас нэлээд олон материалуудаа танилцлаа, бүр доктортой хөгжлийн зорилготой хүртэл танилцлаа. Тэгээд олон бас шинэ ийм мэдлэг мэдээллийг авсан ийм гайхалтай дугаар байсан. Тэгээд өнөөдрийн дугаарыг манай нэн мэн танилцдаг байгаа. Дуусчих гоё тий. Байсан дугаар байна. Баяртай. Сэдвэж хэлэх гээд байна. За тийм тэгээд өнөөдрийнхөө цоо шинхэн дугаараараа сонсогч нартайгаа би бас өнгөрсөн дугаарыг сонссон хүмүүс бас бодсон байж магадгүй. Юу бацаа. Өнгөрсөн дугаарыг сонссон хүмүүс мэдчихэж магадгүй. Хог хаягдал гэсэн одоо сэдвийн хүрээнд ер нь хог хаягдал гэдэг энэ концепт санаа чинь одоо бид нэр бэж л байдаг хог те гаргаал ингээл хайждаг гэдэг боловч үнэхээр хог хаягдлыг бид нар ялгаж хайснаар энэний одоо бидний одоо байгаль орчиндоо гэдэг ч юм өөрснөөхөө одоо ерөнхий эрүүл мэнд шүү дээ те энд ямар нөлөө үзүүлдэг ялгаж хаяггүйгээс болж ямар одоо консеквенц үүсдэг гэдэг ч юм уу те хор оршиг үүсдэг гэдэг ч юм уу тиймэрхүү талаас нь бас сонирхолтой байдлаар хоёлоо гоё өөрснөөхөө санаа бодлыг ярилцъя да тий. Нөгөө нэг одоо яг энэний өмнөх дугаар дээр тий одоо хамгийн сүүлд нь хог хаягдал гэдэг сэдвийн талаар нэнэ минь ярих гэж ярьжсэн. Тэрний өмнөх дээр би бас гондомын талаар бас ярих гэж яаж байгаа л ингэж ярьдаг нэг уламжлалт тогтлоо шүү тий. Тэгэд энэ хог хаягдал буюу одоо ахуйн хог хаягдлын талаар ерөнхийдөө бид төр ярих гэж байгаа. Нэг хог хаягдал дотор мэдээж олон төрөл байгаа тий. Тэгээ waste гэж нэрлэж байгаа тий. Тий ер нь бол waste тий. Тэгэд waste нь болохоор би сая энэ мэдээллийг авч явах нэг хог хаягдал бидний амьдралаас одоо ингэж амьдарч явах хугацаанд гардаг ахуйн тэр хог хаягдлыг бид нэг тийх тоодгүй те. Би энэ дугаарыг бас бэлдэж явахдаа нөгөө fast fashion шүү дээ те. Тэр дугаартай айгу төстөн болоо гэж хэлсэн байхгүй би. Чи нөгөө энэ хувцсны ард те яг юу байдаг вэ гэж чи яг асуужсэн шүү дээ те. Эмэр зэмэр. Эмэр зэрэгтэй адилхан. Би бас яг хог хаягдлын тэ доор гэдэг ч юм уу. Тэ ард нь тэ ард нь бас нэр ямар асуудал тэ ямар үн өртөг тэ ямар одоо эрсдэл дагуулж байгаа юм бэ гэдгийг бас нарийн сайн судлаад Underdog сонсогчдоо бүтээр тэ түүхээс нь эхлүүл ярих бэлэн болсон байна. Тийм шүү дээ тэ. За тэгээд
Тэгээд олон юм орчлохоо түүхээс эхлээд арай тий. Дөрмийн дагуу бол одоо ингээд түүхээр эхэлдэг. Хог тий. Хог хаягдал. Ахун хог хаягдал. Ахун хог хаягдал. Тэгээд хог хаягдлын донд бол мэдээж одоо үйлдвэрийн хог хаягдал гэдэг ч юм уу тий. Одоо том оврын хог одоо юу гэдэг ч юм уу тий. Тэрний менежмент гэдэг ч юм. Одоо машин тэрийг мэргий чинь ч гэсэнтэй одоо waste тэрийг одоо яаж хааш нь аваачиж одоо устгалд оруулдаг гэдэг ч юм уу тий. Тэгэхээр болохоор өнөөдөр яг илүү ахун хог одоо гэр ахун гас гарч байгаа хогнуудын ангилал ялгаа тий ямар хогнууд гардгүү ямар хогнууд нь байгальд илүү хор нөлөөтэй байдаг гэдэг талаас нь ярилцаж утсан. За тэгээд хогны талаар ярьж байхад би бас нэг их айхтар их түүх бас байхгүй байхтай гэж бол мэдээж түүхнээс эхлээд харсан. Тэгээд миний бодсноос илүүтэйгээр хүн төрөлхтөн ер нь ингээд үүсэж эхэлсэн цагаас эхлээл хог үйлдвэрлэж эхэлсэн. Хүн байгаль бол хог гардаг тий. Энэ бол одоо бичгтэйгөө хууль байгаа. За тэгээд хүн төрөлхтөн хамгийн анх үүссэн цагаас эхлээл одоо энэ хогны талаарх ойлголт гарч эхэлсэн байгаа юм л да. Ерөнхийдөө энийг бол англиар бол waste гэж нэрлэдэг байгаа тий. Одоо trash, garbage гэхээсээ илүү waste буюу одоо хаягдал тий. Тий. Хаягдал гэж нэрлэж байгаа. Тэгээд англиар болохоор waste management гэж нэрлэж байгаа тий. Ахын хог хаягдлын менежмент гэж тий. Тэгээд ер нь түүхэн цаг хугацааны явцад бол хог хаягдал гэдэг бол яг public health буюу одоо олон нийтийн эрүүл мэнд тий. Ахын одоо environmental юм эрүүл мэндтэй холбоотой, шууд холбоотой. Хог хаягдлаас үүссэн хог хаягнаас үүссэн одоо бактерийн гаралтай өвчин тий. Тэрүүгээр дамжиж ундны усанд орж хүмүүсийг өвчлүүлж исэн, малыг өвчлүүлж исэн. Тиймэрхүү тохиолдлууд бол хүний хүн төрөлхтний түүхэнд бол асар их байдаг. Тэгээд waste management буюу одоо энэ хогны менежмент одоо хог хаягдлын менежмент бол энэ хүн төрөлхтний түүхэнд ч гэсэндээ маш одоо их үр нөлөө бас үзүүлсэн ийм түүхэн юунууд бол байд юм байна. За тэгээд хүн төрөлхтөн түүхэн цаг хугацааныхаа явцад бол одоо манай эртний өмнөх одоо 2000 он буюу одоо хүрэл зэвсгийн үе те. Тэр үед бол хүн төрөлхтөн одоо энэ хүрлийг бронз те хүрлийг одоо хаягдал хүрлийг дахиж ингэж боловсруулж одоо зэвсэг хийдэг те. Ийм байгаль дээр бронзыг тийм. Одоо байгалаас гаргаж аваад тэгээд тэр нь одоо хаягдал болоод үлдсэн ч гэсэндээ тэрийг дахиж recover хийдэг тийм систем нь одоо Европт байсан гэсэн үг тийм. Манай эртний өмнөх 2000. Тийм. Вау. Тэгээд тухайн цаг үед бол хог ер нь үндсэндээ бол модноос үүссэн одоо үнс яс тийм. Яс одоо ногооны хаягдал тэр гэсэн тийм одоо үндсэн хог л байсан юм байна. Мэдээж хүн төрөл одоо хүн амын тоон бага учраас хогон ч гэсэнтэй дагаад бага байна гэсэн үг юм байна л да. Тэгээд тэр үед бол одоо хоол хаягдлаас гарсан хаягдлыг болвол ер нь их хвчлэн одоо амтан хооллоход зарцуулцдаг гэсэн юм байна л да. Тэгээд гахаа бас энэ хог хаягдлыг одоо хаягдалд одоо бас маш их өндөр үүрэг гүйцэтгэдэг амт юм байна. Асар их хэмжээний хог иддэг органик хог иддэг. Одоо бид тэр хогны одоо ангиллын талаар ярина. Тэрэн дээр нөгөө хоолноос гарч байгаа хүнстэй одоо хаягдал хүнснүүдийг органик хог гэж нэрлэдэг, хаягдал гэж нэрлэдэг. Тэгээ гахаа органик юуг бол юу голохгүй иддэг юм байна л да. Тийм багш тий. Тэгээд тиймэрхүү юмнууд бол ингээд байдаг байсан юм байна. Тэгээд одоо жишээлбэл яг эртний грекийн үед гэхэд те эртний грекийн нийслэл Афин хот байна те. Афин хотод гэхэд тэнцэнээс одоо хотоосоо 1 майлын гадна ийм одоо хогоо гадагш нь авчиж асгадаг ийм одоо манайхаар бол те нөгөө улаанчлуудын хог гэдэг шиг ийм хогийн цэг байдаг байсан. Тэгээд тэрийг авчиж ингээ болдог байсан юм байна. Тэгээд одоо болохоор чи юм байгаа штэ нөгөө байгальд хор нөлөөтэй те авчаа булчингууд л чи одоо нөгөө аюултай хог хаягдлыг авчаа булчгаар тэр нь нөгөө хөрсөндөө тараад те тэгснэ ундны усанд орж хүмүүсийг өвчлүүлдэг гэдэг ч юм уу. Энэ үед чинь болохоор яг нөгөө ажил дүржилт үүсээгүй байгаа учраас энэ үед бол тийм нөгөө хор хөнөөл багтай хаягдал гардаг гэсэн юм. Арай жоохон бас
эко хог гардаг ч гэж магадгүй тийм. Тэгээд дундад 100-ны үед ирсэн тийм. Дундад 100-ны үед ирсэн. Тэгээд дундад 100-ны үед болохоор яг urban одоо хотын соёл буюу ингээд хотын соёл гэдэг юм бий болсон. Хүмүүс тарж биш ингэж нийлж амьдардаг болсон. Тэгээд тэр хүртэл бол яг hog garbage гэдэг юм бол яг юм аюул хэмжээнд бол ерөөсө хизээч хүн төрөлхтөн тэгж бодож байгаагүй. Тэгээд яг орчин үеийн одоо urban team хотууд бий болсноос хог хаягдал бол асар их гарч ирсэн. Тэгээд тэрийг дагаад ирэнгууд хог ихтэй болоод ирэнгууд харах тэгээд одоо янз бүрийн шавж энтер ингэж тэрийг одоо хогноос бий болдог те. Тэгээд тэр нь одоо хогн дунд амьдэрдэг те. Тийм амьдэрдэг. Тэгээд хамгийн гол нь тэр амьтнууд чинь хогн дунд амьдрах биш, гол нь тэр хогноос янз бүрийн ням бактерийг авч ингэж тараадаг. Тэгээд тэр нь ингээд одоо өвчин болж те. Одоо жишээлбэл юу яасан байгаа юм л да. 14-р зууны үед Европод ийм юу Black Death гэдэг нэртэй одоо хар үхэл гэдэг нэртэй ийм тахал бий болсон юм байна. Тэгээ тэр нь болохоор яг энэ хогон дундаас одоо үүссэн бактериар дамжиж одоо харах янз бүрийн шавжаар хүмүүсийн одоо унданд одоо хоол хүнсэнд дамжаад тэгээ тэнцэнээс болж нийтдээ одоо 75 сая хүн өгсөн гэсэн дэлхийд даяараа өгсөн гэсэн тийм үү. Тэр 75 сая нь болохоор тэр 75 сая дотроос тухайн үеийн Европын нийт иргэдийн одоо 30-60% нь амар савлгаатай юм бэ те. 30-60% хооронд Европын одоо яг хоо тухайн үеийн одоо нэг демографик одоо тийм тооныхоо юу нь яг одоо нэрийн биш байгаа болоод тэгж тавьсан ч магадгүй те. Ер нь бол 30-60% нийт хүн амын ингэж үгүй хийсэн те. Ийм байсан юм байна л да. Тэгээд одоо ингээд орчин үе рүү орж ирж байгаа нь те. 1700-аад оны үе рүү орж ирж байгаа. 1800-аад он те. Тэгээд Америк улс ч одоо 1776 онд одоо Англиас тусгаар тогтносон гэдэг л үү те. Тэгээд тэр үеэс хойш Европ даяар, Америк даяар 1800 оны их бол яг нөгөө industrial age буюу аж уул дөрвөлтийн 100 гэж эхэлж байгаа тийм 18 дугаар зуунд. Тэгээд тухайн үед яг аж уул дөрвөлтийн 100 эхэлснээс эхлээд яг энэ хог хаягдал гэдэг ойлголт бол шал өөр болж эхэлсэн юм. Яагаад гэх юм бол одоо тэр чи юм ингээд автоматчаа те илүү их одоо механик дээр суурилсан одоо ажлын хэм маяг бий болж гэсэн үг шүү дээ тийм. Тэгэхээр тэрнтэй холбогдуулаад мэдээж тэр хүнд техникүүдийг ажилуулхад тийм одоо байгалийн одоо natural resource буюу одоо энэ байгалийн юу гэдэг вэ? Natural resource ашигладаг тийм болж эхэлсэн. Тэгээд одоо манад тэр сүүлд ч гэсэндээ нөгөө цөмийн хаягдал энтер гээл те. За тиймэрхүү юмнууд одоо ажил төрчлөлтийн 100-тай болоод одоо хамт гарч ирсэн те. Тэгээ тийм бол ер нь бол бэд юм байна. Тэгээд хоошоогоо ингээд 1970 80 90 он ингээд ирэнгууд ерөнхийдөө яг нөгөө recycle ямиг дахин боловсруулах үйлдвэрүүд анхны үйлдвэрүүд бол одоо гарч ирсэн. Тэгээд хуулиуд нь ч гэсэн дагаад жишээл 1990 онд Америкийн 40 одоо можид 140 одоо recycling law буюу одоо дахин боловсруулах тухай хууль гарсан гэдэг ч юм уу те. Тийм ерөнхийдөө бол яг иймэрхүү ерөнхий товч түүх нь бол юм. Тэгэхээр гол санаа нь бол хог хаягдал гэдэг бол хүн төрөлхтний түүхийн туршид байсаар ирсэн. Гэхдээ одоо сүүлийн үед бол энэ хог хаягдал хүн төрөлхтний тоо ихсгийн хэрээр улам их одоо хогтоо болж ирж байгаа. Тэгээд асуудал одоо улам их болж ийн л гэсэн үг л дээ тийм. Яг үнтэй. Зөв яг саяны нэг ярьсан түүхнүүдээс товчхон бас нэлээд товчилж ярьж байгаа шүү дээ тийм. Тэгээд өнөөдөр одоо улс орон одоо хот хог гаргадаг байсан тийм. Хогийг ингэж одоо асуудал болгон үүсгэх тэр түүхэн үйл явцыг сая ярьлаа шүү дээ тийм. Тэгээд өнөөдөр яагаад энэ асуудлыг одоо битээр ингэ ярих одоо өөр юм шаардлага гарч ирж ингэж сонгосон бэ гэдэг нь тийм. Одоо бид би өнгөрсөн дугаар дээр хэлсэн болохоор бид нар тэгээ шалтгаан яг энэний хогийг үүсгэгч хүчин зүйлсийн нэг одоо
эд эсэнд би өөрөө уншиж харж байгаа байхгүй Тийм тийм. Манай одоо гэр бүл гэдэг ч юм уу тийм. Та ч гэсэн сонсож байгаа хүн болгон өөрийн гэсэн ахуйн юм хог хаягдлыг ингэж гаргаж идэг. Тэгэхээр бид нэр нөгөө экологийн тэнцвэртэй байдал гэдэг байгаа шүү дээ тийм. Тэгээ яг энэ тэнцвэртэй байдал нь алдагдахад ингэж хүрсэн байгаа тийм. Аль хэдийн ер нь алдагдсан л байгаа л та. Алдагдсан явж байгаа. Тэгээд энийг улс орон болгон аль хэдийн одоо тийм тогтвортой хөгжилгээд sustainable байдаг тийм. Яг ингээд хариуцлагатайгаар улс оронд ийм даалгавар өгдөг. Одоо даалгавар өөрснөө авдаг. Тэрний юу гэхээр урт хугацаанд бид нар ч нэг л дэлхий дээр амьдарч байгаа учраас Америкт ч вэ, Монголд ч вэ тэр тухайн байгаль организм нэг бүхэл зүйл шүү дээ. Яг Монгол гэхээр нэг тустай юм шиг биш дээ. Яг л одоо хүний нэг л бие гэсэн үг байна. Хэрвээ нүд нь өвдөх юм бол тэгэл бие тэр чигтээ адилхан хямардаг тийм. Тэгээ энтэй адилхан ер нь улсоо дэлхийгээ хайрлая гэдээ одоо нэг үгийг бол бид нар 10 жилээсээ тийм ахлах ангаас эхлүүлээд сонссон тийм. Тэгээ энэ доктортой хөгжлийн одоо тэр хөгжлийн бодлогонд манай Монгол улс бас ингээ нэгдээд ингээд даалгавраа ингээ авцаа явж байгаа тийм. За тэрэнд гол ярих чбайгаа зүйлний үгээр энэ хогны асуудал байгаа тийм. Монгол улс дэлхийн нийт хот улс болгон одоо хогныхаа асуудлыг одоо Америк гэхэд 90 оноос ахуулаад тэр муж болгондоо хогоо тэг хэрхэн яаж зохицуулах вэ? Хэрхэн яаж recycle буюу одоо дахин боловсруулах вэ? Энэ хогийг яг байгальдаа одоо яг хаях нөхцөлийн одоо 100%-аас яаж одоо бага болгох вэ те 100%-аар нь хайдаг байсан бол одоо 20%, 60%-ийг дахин ашигладаг гэдэг ч юм уу те. Гэтэл Монголын чиний нөгөө харсан судалгаан дээр бол Монгол бол нийт хайж байгаа хогныхоо 24%-ийг дахин ашигладаг. Бусдыг нь бол те яг байгальдаа нэг ландфил буюу одоо булдаг ийм технологиор ингэж явдаг байх жишээд тийм. Тэгээд ингээд Монголын хууль гэх мэтчлэн хууль тогтоомжтой энэ хогны тухай хууль хүртэл байгаа шүү дээ тийм. Энэ хуулийн дээр хүртэл одоо бид нэр ямар шинжилгээ өөрчлөлт оруулах хэрэгтэй. Гэх мэтчлэн энэ тойрон хүрээсэн асуудлыг энэ түүхээс эхлүүлээд яри тийм. Өрнөл явж идэг юм байна. Тэрнээс одоо хүртэл сэтгэлгүй орог. Одоо хүртэл орог. За энэ чойж баг подкаст нь дуусч байгаа гэсэн чинь одоо орё. За тэгээд ер нь хог хаягдал ийм экологийн хурц асуудал болж байгаа гэдэг юг ярих гэж саяны бас олон юм ярьлаа тийм. За ер нь бол одоо өмнө нөгөө хүн төрөлхтөн мэдээж тооны хувьд ч бага байлаа. Бидний нөгөө нэг хэрэгэлдэг байсан хэрэгцээ дотоодын нийт бүтээгдэхүүн гэдгийг одоо энэ дээр орж ирнэ тийм. Дотоодын нийт бүтээгдэхүүн Америкт одоо дотоодын нийт бүтээгдэхүүн нэгт ордог. Тэгэл баярхтай шүү дээ. Бид нар ч гэсэн тийм сайхан юм хэрэгэлдэг дотоодын нийт бүтээгдэхүүн одоо тэдэн мянган доллар гэдэг ч юм ингээ явж идэг тийм. Гэтэл дотоодын нийт бүтээгдэхүүн хэр хэмжээгээр их байх тусмаа тухайн одоо улс орн буюу нэг хүн ноогдох хог гаргах хэмжээ гэж гарч ирж байгаа тийм. За тэгээ энэнгээр бол мэдээж Америкт тэргуунд явж байгаа. Тийм. За тэгээд энэ мэн болохоор эргээд ингээ хурц асуудал болж улс орн одоо энэ тухайн нэг иргэн бүрээс одоо хичнээн килограмм хог гарч байна тийм. Энэ хогийг одоо яаж хэрхэн дахин боловсруулах вэ? Эсвэл дахин боловсруулах боломжгүй байгаа химийн одоо мөн дээрс нь аюултай хог хаягдал. Энэ хог хаягдлын дотор нь бас 3-4 удаач явахтай 5 хэсэг задарж байгаа тийм ангилж байгаа. Тэгээ энэ хогийг яаж шийдвэрлэх вэ гэдэг энэ асуудал хүртэл гарч ирж байгаа. За тэгээд бүтээрийн ярих байгаа гол юу болохоор гэр ахуйн хог байгаа тийм. За ер нь бол гэр ахуйн энэ хог хаягдал бол мэдээж тухайн хотын яг одоо дөрвөн эртний Ром болон эртний одоо Грекэд байсан шиг тийм хотоос жоохон зайтай юм газруудад байрладаг тийм. Яагаад гэхээр тэгж байрлуулахгүй тохиолдол чинь нөгөө нэг агаарт хүртэл тийм одоо химийн бодистой одоо хүмүүсийн амьсгалын замыг одоо бохирдуулах тийм агаар хүртэл тэр хогон овоолгоос гардаг байгаа. Тэгээ мөндөс нэм бактери тийм. За тэгээ энэ ингээд ерөнхийдөө бол улс орон хөгжиж явахдаа ингээд хөгжиж явсан тэгээ хогны одоо тэр хог хаягдлыг боловсруулах менежмент гэж хөгжиж явсан. Тэгээд хамгийн одоо тухайн тэр хог хаягдлын одоо цэгэн дээрээс одоо хэрхэн ямар дараалтаагаар улс орон болгон яаж одоо хогийг ингэж боловсруулдаг бэ гэдэг туршлагыг бас энэ дугаар дээр бас ярих гэж бодсон гэдэг. Одоо эхлэх байж байгаа тийм. За тэгээ яг энэ бол бид нар ийм ярих шаардлагатай ийм сэдвүүд байна л гэдэг зүйлийг би яриа л байна л да. Тэгээ нэг хогон овоолго гэл бас нэг юм яриад байна. Ялангуяа Монголд бол ийм хогон овоолго айгүйх байдгийн шүү дээ тийм. Харин Америкт болохоор би сая сүүлд нөгөө нэг ийм тракта
нэг ажил хийгээд тэгээд нэг тракта хүнтэй хамт очиж хогийн цэг дээр нь очиж хог хайж үтсэн байхгүй. Гэхдээ ахын хог биш л дээ. Ахын хог бол бид нар бол энэ тампер хийгээл тампераараа хүмүүс ачаа авчих шүү дээ, тийм. Гэтэл нөгөө яг гэрээс гарч байгаа нөгөө шал гэдэг ч юм уу, тийм. Засвар хийсэн нөгөө хөргөч мөргөч гэдэг ч юм уу, тийм. Эвдэрсэн юмнуудаа аваад зарим ч эвдэргүүл хийсэн л та гэхэд. За тэгээд аваад очингуудаа тэр хогийн айгуу том юм цэг дээр очиод хүн болгон машинтай хүмүүс ингээ дугаараар ороод машинтайгаа хамт хиллүүлээд тэнгүүтээ хогоо ингээд тусад нь ялгаж буулгацсны дараа буцахтаа хиллүүлээд нийт одоо хасагдсан жингэрээ мөнгөө төлдөг байх жишээ нь. Тэгээд би яг тэндээс харахтаа хогоо бас ингэж агуулсан ингээд ялгаж जैन те мөн дээрэс нь ингээд манай энэ одоо байр шингүүдийн гадаа ингээд сул элсүүд ингээд Монгол байгаад идэв шүү дээ те. Тэрэн дээр Америкт болохоор тийм байдгүй шүү дээ те. Ерөөсөө салхи яхад ингээд шороо шуурдгүй те. Гэтэл хогныхын цэг дээр нэг юм бор нэг юм байгаад идэв шүү дээ. Нэг бор мод ч юм шиг модны холтос ч юм шиг нэг тийм зүлгнийхээ хажуугаар нэг тийм байгаад идэв чи анзаардгүй. За бор өнгөтөө хар өнгөтөө нэг тийм ийм модон ч юм шиг нэг тийм хөрс ч юм шиг нэг байгаад байдаг шүү дээ. Тэрийг ингээд үнгүү тэнд ингээд бас байж идэг юм л хогныхон цэг дээр тэнгүүдээ тэндээсээ одоо ямар ч одоо хороолол ямар ч байр ингээд баригдж байгаа тэр хүмүүс нь өөрийнхөө трак ч юм уу машин дээр үнгүү ачаад тэг авч яваад тэр сул байгаа одоо зүлэг ургадгүй тэр хэсэг дээр тэгж асгах юм бэл. Гих мэтчлэн тэр шороо салхилуулахаас гадна тэр нөө өнгө үзэмж байгалийн экологийн тэр тэнцвэрт байдлыг алдагдуулахгүй те тэнцвэртэй байх үүднээс тийм зүйлийг ашигладаг байгаа байхгүй. Гих мэтчлэн тэгээ би тэндээс харахтаа яг энэ сэдвээр бас хийж явахдаа бодож байсан. Тэгээд хөргөчөө хайдаг тусгай хэсэг, шил хайдаг тусгай хэсэг, мод хайдаг тусгай хэсэг те бүр ингээд дугуй ашигладгүй дугуйнуудаа тустай хайдаг ийм цэгнүүд хүртэл байсан байхгүй. Тэгээ би эндээс хараад Монголын бас хогийн цэг болон энэ дахин боловсруулах энэ үйл явц бас ямар төвшөнд явж байгаа юм бол гэж дахиж нэг судалж үзье гэж бас яг бодож илаа. Ер нь дэлхийн олон улсуудад хөгжилтэй улсуудад ялангуяа энэ хогны асуудлыг улсын одоо улс төрийн одоо хэмжээнд бодлогоор одоо ингэж зохицуулдаг хуулиараа зохицуулдаг тий. Тэгэхээр тиймэрхүү юмнууд нь бас сонирхолтой байж магадгүй шүү дээ тий. Яг үнэ тий. Одоо Азийн өндөр хөгжилтэй улсууд гэдэг ч юм уу тий. Тэгээд яг үнэ тий. За чамд тэгээд за эндээс ингээд ярихад одоо Швейцар улс байгаа хөө тий. Бид нар одоо Швейцарын банк гэдгээр нь айгу мэдэн тий. Хүүхэд байхасаа Швейцарын банкнд мөнгө хадгалуулъя гэж ярьдаг гэсэн. Тэр нь Швейцар бол их сонирхолтой би бүр энэ мөнгөө хэмнэхийн тулд хогоо ийм жижиглэж ингэж чихдэг байгаа байхгүй юу? Мөнгөө хэмнэхийн тулд тэр мөнгөө өгж байгаа тэр хогийнхоо хэмжээнээс хамаарад хогондоо мөнгө төлдөг байгаа. Швейцар. За тэнгүүд Швейцарт хогоо жижиглээд ингээд одоо багасгадаг юм чигждэг юм машин хүмүүс аваад тэнгүүдээ тэр хогоо юм жижигхэн хэмжээтэй болгоод тэр одоо их хэмжээтэй овор ихтэй хогийг тэгж багасгаж ингээд жижиг болгодог байгаа. Орсон суугчд бол аж ахуй нэгж байгууллагууд хог хаягдал юм жижигхэн болгодог тийм. Тэгээд ингэж хуваарлаад бүх нийтээрээ швейцарчууд бүгдээрээ тэгж сурсан тул орчин үеийн одоо хог шатаах зуухнууд нь бүр хангалттай түүх идэггүй болсон гэж байгаа байхгүй юу? Өнөөдрийн байдлаар бүр хог шатааж яахлаар хог шатаагаад тэр нөгөө байгууллагууд нь яадаг вэ гэхээр хог шатаагаад тэндээс эрчим хүч гаргаж авдаг байхгүй юу. Гэтэл шатаах эрчим хүчгүй одоо хоггүй болж байна. Шатаах гэн тий. Шатаах хоггүй болсон байхгүй юу Швейцарт бүр. Тэгээ бүр тэр эрчим хүч авдаг тэр одоо компаниуд нь яадаг вэ хөрөнгө оруулалтаа нөхөх тий шатаах 100 барьсан зардлаа нөхөд одоо тий зөвтгөх тэрийг өргөжлүүлж явахын тулд бүр Швейцарын зарим мужууд Италиас хог хаягдлыг импортлдог гэж байгаа тий. Монголоос авдаг юм байна. Тэгэхээр ер нь хоёулаа Монголоос те Швейцар руу хог зөө те. Бүр ийм байгаа. Тэгээд хогны одоо энэ хогоо хэрхэн ашиглах вэ гэдэг энэ одоо арга бол Швейцарт бол одоо ийм хэмжээнд очсон байх шинэ те. Одоо инновацийн тусламжтайгаар бүр хогноосоо энерги гаргаж авч ирнэ гэсэн үг байна шүү. Тийм шүү дээ те. За жишээлбэл Японд би бас хэд хэдэн улсуудыг энд бас хальт дурдаад өнгөрөө те. За Япон гэж юм те. Япон бол одоо яг би Японд очиж үзээгүй л те. Солонгост байж үтсэн. Тэгээд Солонгостоос адилхан санагдсан. Гэтэ мэдээж Солонгос Японоос бас дөөрөөсөн баг гэж би бодож байна. Оршин суугч бүр энэ хог хаягдлыг хуунцар те шил лааз картон те бидний мэддэг цаас те ингэж ялгаж хуваадаг. Тэгээд дахиад дээрэс нь ингэж хуваачаад хог хаягдлыг шатамхаа болон шатамхаа бус гэж хуваана гэж байгаа байхгүй. Энэ одоо оршин суугч те оршин хүн болгон гэсэн үг те. Яг одоо гэрээсээ хогоо гаргаж хаягтаа ингэж ялгаснаа дахиад дээрс нь шатамхаа болон шатамхаа бус гэдгээр нь энэ хуванцар юу одоо энэ төрөө дахиж ялгах нь шүү дээ те. За тэгэнгүүтээ хэрвээ одоо та хуванцар хайрцагтай котлетыг
одоо авч идлээ гэж бодъё. Хунцар хайрцагтай котлет авч идлээ гэж бодъё. Хайрцгийг угаасан байвал хунцар гэсэн уутанд хийн. Хэрвээ угаагаагүй бол шатамхаа гэсэн уутанд хийн гэж ялгадаг байх жишээтэй. Бас их нарийн ялгах юм шүү те. Харин тийм тэр Япон хүн болгон тэрийг мэдж байгаа. За би нэг угаагаагүй учраас би энийг одоо юу гэнэ те шатамхаа гэсэн уутанд бол хийх юм байна гэж ойлгодог байхгүй те. Тийм нарийн деталь одоо японочдын ийм деталь тийм минималист гэдгээр нь их сайн мэднэ те. Тэгээ энэ хэмжээнд хүртэл хогоо хүртэл гэж хариуцлагатай хүмүүс. Арлын орон учраас бас те нэг талаараа те. За тэгээд ер нь японочд бол томоохон юм цахилгаан хэрэгслээ бас хайхыг юм хүсдэггүй юм байна. Яагаад гэдэг вэ гэхээр тухайн тэр хаях одоо хөргөч гэдэг ч юм уу те машин гэдэг ч юм уу те энийг ингээ хаяхаар болвол тухайн юм тусгай юм марк худалдаж авдаг юм байна. Тэгээд тэн дээрээ наах тэр тухайн маркны дээрх одоо тоног төхөөрөмжөөс хамаараа те $50-оос $100 хэмжээгээр хүртэл ингээ зарагддаг. Бас хөрх мөнгө байгааз те. Хаяхын тулд одоо мөнгө төлөх нь шүү дээ те. Тэрний оронд харин японочд одоо өөрийнхөө хэрэгжилж исэн юм өөр хин нэгэнд одоо үнгүү өгдөг ч юм уу те. Иймэрхүү байдлаар. Тэгээ бас Солонгост бол ер нь нэлээд юм төстэй байдлаар хогнуудаа айгүй нарийн ингээ ялгаж хайдаг. Хэрвээ хогоо бас та ингээд хамаагүй бүгдийн эсвэл хоол хүнснийхээ хог хаягдлыг одоо ахын хог хаягдал нь бүгдийг нийлүүлээ хайчих юм бол гэрээ хаягн дээр нь торгуул ирдэг. Солонгос тийм би Солонгос байхад тэгээд эсвэл та бүгдийг нийлүүлж хаймаар байгаа бол тийм дэлгүүрээс тусгаа тийм уут худалдаж авдаг үнэтэй нэлээд үнэтэй тэр нь яг нэг амар үнэтэй биш л дээ гэхдээ тодорхой хэмжээ үнэтэй тэгээд тэр уутанд хийцэн байгаа одоо нийлцэн миксэрсэн байгаа хогийг бол одоо хог авдаг хүмүүс бол тэр ингээд бол зөвшөөрж авдаг. Бусдаар бол бүгднийг ингээд одоо хуванцар те цаас хоолны хог хаягдлаа тус тусн шилгээ тус тусна гэж авдаг. Яг ингэж авдаг байгаа. За тэгээд хятад улс бол бас их сонирхолтой байлаа. Хог цуглуулагч гээд хог хаягдлыг цуглуулдаг юм тосгон хүртэл байдаг юм байлээ. Одоо Бээжин хотод бол хог хаягдлыг одоо те худалдаж авдаг юм байна. Хог хаягдлыг авахтаа. Тэгээ лаалсан хог хаягдлаас ахуулаад энэ ч нөгөө дахин боловсруулдаг тийм. Тэгээ эндээс нөгөө нэг бас жоохон амьдралын бас боломж багтаа хүмүүс нь тухайн тэр Бээжингээс одоо хол байдаг тэр тосгонд очиж тийм овоолго үүссэн байгаа тэр газарт одоо ажиллаж бас ингэж мөнгө авдаг юм байна. Зарим оршин суугчид. Тэгээ энэ дээрээс болохоор одоо зарим хүмүүс бол одоо Бээжингийн хүн болгон одоо сайхан амьдэрдэг гэж бас боддог бол зарим нь бол үнэхээр бас ядуу тарчиг хүмүүс бол өөр мужуудаас хурж ир тэр хогийн цэг дээр хүртэл ажиллаж амьдэрдэг. Тэр одоо хогоор барьсан амбарт хүртэл амьдэрдэг юм. За тэгээ хоёр улс хэлээд ерөөдөө дуусгая. За Ган улс байдаг юм байна. Энэ Ган улсын одоо энэ Африкийн тийм. Ган улсын Гана гэдэг улс юм байна. Тийм. Тэгээ энэ улсын Африкийн Ган улс тийм. Акрагийн одоо ойролцоо манай гаригийн хамгийн том юм электроникийн хогийн цэг байт юм байна. Тэгээ тэрнийх нь тэр хогийн цэгийн нэр нь Агбош Плоши гэдэг нэртэй. Хогийн овоолго. Агбош Плоши гэдэг нэртэй тийм. Плоши. За тэгээд энэ нь болохоор Атлантын далайн эрэг дээрх ийм хогийн цэгт одоо тийм энэ хогийн цэг дээр бүр дэлхийн өнцөг болон бүрээс одоо ийм техник технологийн компьютер, телевиз, монитор, хуучин одоо магнитофон гэдэг ч юм ойдлын машин гэх мэт иймэрхүү электрон барааны хогийн одоо бүр хамгийн том одоо хогийн цэг байдаг юм байна. Тэгээ энэ дээрээс болохоор тухайн одоо ажилчид нь одоо хувааж аваад тэрийг одоо шатаадаг хөнгөн цагаан цэсийг эсвэл гаргаж авч дахин өгдөг те. Тэнгүүтээ тэр хүмүүсийн өдөр тутмын орлого нь $2-3 $5 л байт юм байна. Маш бага те. Тэгсэн ирнэ тэнд ажиллаж байгаа хүмүүсийн дийлэнх нь хорт бодис болоо энэ хорт цацрахаас болж хордлогын улмаас тэр хогны хордлогын улмаас үтгэл юм байна л да. За гих мэтчлэн бас ийм зарим нь бол үнэхээр Япон шиг сайн байхад зарим нь бол бас юм биш те. За Мальдив гэдэг улс байна зөө бас сонирхолтой. За манай сонсогч нар сонирхолтой биш мат. Хог хаягдлаар ийм хиймэл арал одоо хийсэн юм байна. Энэ нь болохоор Телапуш гэдэг нэртэй. Мальдивийн халуун орны Деважин гэдэг одоо тийм тэр Деважин гэдэг одоо юу байгаа шүү дээ тийм Мальдивчууд халуун орны Деважин гэж нэрлэдэг юм да. Арал улсууд ер нь халуун бичтэй тийм Тэгэхээр яагаад энэ газар ийм бүхэл бүтэн хиймэл ийм одоо хогоор арал үүсэх болсон бэхлээр тухайн улсад айгүйх жуулчд ирдэг юм байна л да. Тэр хөл хөдөлгөөнөөс үүссэн маш их хэмжээний хог хаягдлаас гардаг юм байна. Тэгээд энэ Мальдивын засгийн газар ийм арал бий болохоор шийдээ. Тэгээд далайн түвшнээс 1 метрийн өндөрт оршдог ийм. Тэгээд бус нь болохоор бүгд далаа руугаа ордог. Тэгээд далаагаараас ордог учраас далаад орж одоо экосистемыг аажмаар юм устгах эрсдлийг нэмэгдүүлж байгаа гэсэн юм шүүмжлэлтэй байдаг юм байна. За тэгээд гих мэтлээд Монголыг бол бүгдээрээ бас мэднэ те. За Америк нэгдсэн улсын те одоо бүтээрийн амьдарч байгаа энэ Америк бол ерөнхийдөө бол үйлдвэрсэн
зөвхөн хоол хүнс шүү. За үйлдвэрлэсэн хоол хүнснийхаа 40% нь хаягдд юм байна. Ямар шатандаа вэхлээр эхлээд үйлдвэрлэж байгаа хугацаандаас хаягддаг тий бүх шатандаа хаягддаг фермээр хаягддаг тээвэрлэх үед одоо эвдрээд бяцраач юм хаягддаг тий тэгээ супермаркет дотор хаягддаг муудад хаягддаг тий тэгмэд дараа нь бидний гар дээр ирээд галзууханд ирээд бас хаягддаг ингээд нийт үйлдвэрлэж байгаа хоол хүнсний 40% зүгээр л хог болдог. Америкчууд 10 альмын 4 нь хог болдог гэсэн үг байна шүү дээ. Тийм. Америкчууд ер нь хоол халааж идэх гэсэн ойлголт баг байдгүй. Би ч Америк яга пичтэй байт юм бол ихтэй гэсэн. Халаадаг л хоолнууд ашигладаг юм болоо тийм. Дахин удаа дахиж одоо хоногчод маргааш нь өглөө нэг бид нар ч нэг тэгдэж шүү дээ. Оройн хоол чи маргааш өглөө нь ялцдаг. Америкчууд л ер нь барагтаа бол нэг тэгдэггүй. Тэгэхээр яг шууд хайдаг байх нь шүү дээ. Ер нь бол одоо Америк нэгдсэн улсын дундаж өрөх жилдээ $2000 хоол хүнсийг хайдаг гэж байгаа юм. Хүн хоол хүнснийх нь хаягдлан тий. Юу вэ? Тийм амар гоо тий. За тэг гих мэтчлэн. Тэгээд ер нь бол хогийн цэг нь одоо нүүрс төрөгчийн давхар эсэл гэдэг энэ байгалийн байгаль орчинд аюултай хий гаргадаг тий. За хамгийн сүүлд нь Монгол. За тэгээд бүгдээ одоо Монголын талаар бол одоо яг хогоо та бүхэн яаж хайдаг бүгд мэдж байгаа тий. Нэг хогийн пункер руугаа юм уу тий ингэж хайдаг байгаа тий. Ер нь Монгол бол жилдээ бол 1.1 сая тонн юм хог гаргад юм. За тэгээд ер нь 2012 он авсан судалгаанаас 2020 оны судалгаагаар харахад өнөөдрийг хүртэл 83% бол хогны хэмжээ бол өссөн байдаг юм байна. Хотчлт. Тийм. Тэгээд Монголд бол нэг 6 одоо тэг Улаанбаатартай ойролцоо 6 тийм ийм хогийн цэг байдаг. Тэгээд эдэнд болохоор түрүүн миний нэг дурдсан ландфил гэдэг ийм дарж булгах технологиор хогоо бол ерөнхийдөө ингэж одоо устгадаг. Тийм. За тэгээд энэ технологиг ерөнхийдөө бол 2020 он хүртэл ашиглаад тэрний цаашаагаар бол дахин хог хаягдлыг боловсруулах үйлдвэр байгуулахаар ингээд зорж байгаа гэсэн ийм мэдээлэл бол миний одоо хамгийн сүүлд авсан мэдээлэлэр бол ийм мэдээлэл байна. Тэгээд одоо хууль эрх зүйн орчин хүртэл бүрдүүлэх хэрэгтэй гэдэг мэдээллийг хүртэл ингэж хийсэн байсан. Яг Улаанбаатарын хэмжээнд 50 орчим юм жижиг хэмжээний хог дахин боловсруулах үйлдвэрүүд байдаг юм байлээ л дээ. Гэхдээ яг нөгөө улсын хэмжээнд одоо том орчин үеийн стандартад нийцсэн тийм дахин боловсруулах үйлдвэрийн одоо шаардлага болоо үнэхээр байгаа юм шиг судалж авах хэвчтэй бол тэгж ойлгосон байгаа тийм. Хэрэгтэй юм шиг гэж юу? Тий. Тэглгүй байх уу? Тийм. Тэгээд хогийг ерөнхийдөө бас яг яаж ашиглаж чинь биш яаж төрлөөр нь хувааж чинь гэдгийг ойлгосон. Хогийг ахуйн түвшинд яаж ер нь ангилж чинь гэдгийг хальт яриа тий ойлоо. Тэгээд мөн яаж ангилж хаях уу? Тэгвэл яаж ангилж хаях уу гэдгийг ярихаас наан ангилцсан ч гэсэндээ одоо яг манай орчин үеийн Улаанбаатарын яг нэг дундаж нэг орон сууцнд яг тэрийг ангилж хаях тийм боломж нь байна уугүй гэдэг бас нэлээ эргэлзээтэй тий шүү дээ. Ангилжлаа гэж бодоход тэрийг тэгээд яаж хаях юм тий хаялаа гэж бодоход тэрийг авах тийм нөгөө техник систем нь бүрдээгүй байгаа тий. Тэгээ эн чинь одоо нэг яг юм бүхэл бүтэн том систем байгаа тий. Тэгээд ерөнхийдөө ахуйн хогнуудыг болвол дотор нь 5 ангилж байгаа. Тэр нь болохоор эхэнд нь шингэн одоо хаягдaltaй. Шингэн хаягдлууд нь болохоор одоо янз бүрийн бохор ус байна тий. Эсвэл бол янз бүрийн одоо аяг тавг угаасан ус гэдэг ч юм уу тий. Юм угаасан ус эсвэл бол борооны усыг ч гэсэндээ ер нь бол угаалгын машинаас гарч байгаа ус тий. Тэр ч гэсэндээ ер нь шингэн хаягдал болж ингэж гарч байгаа. Тэгээд хоёр дахь нь болохоор solid буюу одоо хатуу хогнууд гэж нэрлэж байгаа. Энэ болохоор яг хамгийн одоо түгээмэл ахуйн хог solid одоо хатуу хогнууд дотор нь нийтдээ 4 ялгад юм байна. Эхнийх нь болохоор пластик тий. Пластик болохоор одоо янз бүрийн пластик одоо уут ундаа усны сав гэдэг ч юм уу тий. Ер нь бол нөгөө байгальд хасруудаа ингэ шингэдэг тийм одоо пластик задардаг уу тий. Маш удаан задардаг. Тий. Хоёр дахь нь болохоор цаасан хаягдлууд гэж байгаа. Цаас нь болохоор одоо янз бүрийн сонин монин гэдэг ч юм уу те. Эсвэл дэвтэр эдрийг бүгдийг нь бол картон цаас ч гэсэн цаасны төрөлд хамааруулж ирж байгаа. Тэгээд гурав дахь нь болохоор нөгөө хатуу хогн дотор явж байгаа шүү дээ те. Гурав нь болохоор металлын хогнууд. Тэгээд металл хатуу хогнууд металл одоо янз бүрийн гэр ахуйн одоо тавилга энэ төр байдаг ч юм уу те. Төмөрөн те. Төмөрөн. Дөрөв дэх нь болохоор шилэн хог гэж байгаа. Шилэн бол мэдээж ойлгомжтой байх тий. Тэгээ ингээд хатуу хогнуудыг бол дотор нь 4 ангилж байгаа. Гурав дахь нь болохоор органик хаягдал гэж байгаа. Органик нь болохоор
хоол хүнснээс гарч байгаа ер нь хог хаягдлыг бол ерөнхийд нь органик ойлгочих болж байгаа. Тийм тэгээд органик хог хаягдлал болохоор хамгийн нэг том асуудал нь болохоор тэр муудад ирэхээр яг нөгөө метаны хий гэж одоо яриад байгаа тийм хорт метаны одоо хий агаарт ялгаруулд юм байна. Тэгээ тийм органик хогноос тийм органик хогноос. Тэгээ тийм учраас ер нь бол органик хогноос гарч байгаа тэрийг одоо аль болохоор багасгах тиймэрхүү одоо хоол хүнсний юмыг ч гэсэндээ одоо энерги болгодог эсвэл нөгөө бордоо энтер болгодог тиймэрхүү технологиуд бол бас дэлхийд нэлээд их одоо ингэж туршигдож явдаж амжилттай туршигдож байгаа юм байна. Тэгээд дөрөвт нь болохоор recyclable буюу одоо дахин боловсруулж болох үе хаягдал гэж байгаа. Тэр нь болохоор түрүүний нөгөө хатуу хогнод дотор байсан цаас, металл гэсэн одоо иймэрхүү материалууд байгаа тийм. Тэгээд ерөнхийдөө энэ нь бол бидний одоо хог хаяхад бол ингээд нөгөө сум ингээд дахин ингээд буцаад ирж байгаа сумны зурагтай байдаг тий. Дахвар тийм. Монголоор болохоор ер нь дахвар гэж нэрлэдэг байгаа тий. Тэгээд энийг бол одоо дахин боловсруулж болох пластик, цаас, картон, металл гэсэн ийм хогны төрлүүд байгаа. Хамгийн сүүлийнх нь болохоор hazardous буюу одоо хөнөөлт хорт хаягдал гэх юм одоо тийм аюултай тий хог хаягдал гэж байгаа. Эдгээр нь болохоор одоо шатхуйц гэх юм да тий flammable тийм хогийн төрлүүд байгаа. Мөн эсвэл бол toxic буюу хорт одоо химийн бодис ялгаруулдаг хог хаягдлууд гэж байгаа тий. Зай ч юм уу тийм. Яг одоо хамгийн том жишээ нь бол батарей байгаа тий. Тийм батарейнаас болохоор батарейнаас ийм battery acid гэсэн нэг юм эсэл гэж ялгаруулд юм байна л да. Тэгээд тэр нь болохоор хүний шууд арьс нүд идрийг ингэж түлхэх тийм чадaltaй. Тийм юм ялгаруулд юм байна. Тэгээд мөн ийм hydrogen gas гэдэг те энэ гардаг тэр газ нь болохоор ийм шатамхай бодис байдаг болохоор ер нь бол батарейг бол ингэж ялгаж хайж явах хэрэгтэй юм байна л да. Тийм ялангуяа нөгөө ийм батарей авдаг юу төв одоо нэг би буруу санааг бол нөгөө юунд байдаг байсан штэ гэж сонсч байсан нөгөө юу лээ нөгөө өргөө кино театр хажуудлаа чи үгдүүлээ IT парк лөө IT паркд бас тийм батарей авдаг. Гэтэ яг хинч яг батарейгаа авч өгдөг гэсэн займаагаа хинч авч хайдаг гэсэн. Ер нь бол тэгж хаяхал хэрэгтэй юм байна л тий. Тэгээд орчин үед гарч байгаа дэвшилтэд одоо алкалин буюу одоо энэ чинь одоо шүлтлэг ийм батарейнууд болохоор яг байгальдаа шингэдэг тийм одоо батарей байт юм байна. Хүчил алкалин batteries are rock гэнэ. Тэгээ ингэ бичсэн тий. Тий. За тэгээд одоо би бас энэ хогтой холбоотойгоор энэ хогны ер нь яг яаж Монголд байгаа одоо энэ хогны дахин боловсруулах үйлдвэрүүд байдаг те гэсэн ирнэ одоо байгаа цаашид барихаж гисэн хүмүүс ч гэсэн хогон дээрээс одоо бизнес хийх боломжтой юм тэрийг харцсан хүмүүс ч гэсэн байгаа. Тэгээд энийг ингээ баригдсан одоо жижиг сажиг одоо никел төмөр одоо юу гэдгийг те хунцар савыг ингээ дахин боловсруулалт үйлдвэрч гэсэн байдаг. Гэтэл нэг гол асуудал нь Монголд юу байгаад байна вэ гэхээр тэр тухайн түүхий ид гэж одоо нэрлэж байгаа шүү дээ. Тэгээ дахин боловсруулах хог нь одоо те цаас ч юм уу юу гэдгийг тэрийг одоо тэгж авдаг түүхий идэ авдаг тэр цэг нь Япон болон одоо дахин одоо хогоо ингэж боловсруулахдаа хуулиндаа мөн дээрээс нь одоо засгийн газар нь хэрэгжүүлдэг тэр зүйл нь болохоор тухайн гэрээс нь те одоо хогны машин хурж ирээд ялгасан байгаа хогийг тус нь аваад тэнгуут нь тэр жижиг юм үйлдвэрийн одоо үйлдвэрүүд нь авч өгд юм байна. Гэтэл Монголд тэгдэггүй шүү дээ тийм. Монгол тэгэх боломж тэр үйлдвэр нь байна. Гэтэл тэр хүмүүс нь яаж авдаг, хинээс авдаг вэ гэхээр хогны цэг дээр байгаа хог төрдөг хүнээс очиж авдаг. Тэр очиж явахдаа тэр хүмүүс нь авч тушаадаг тийм. Түрүү миний хэлсэн нөгөө Монголын хогийн 24% дахин боловсруулагддаг гэсэн тийм. Тэрний 24% аягүй бол улаан чулуут гэдэг ч юм одоо юу гэдэг цагаан даваа гэдэг чинь тэн дээр хог дүрж байгаа хүмүүс баг ихэнх хувийн ухаж аваад шууд далаад юу тавьж өгч байгаа хүмүүс чи яг ингээд
амар sustainable ажил хийж байгаа байхгүй тий. Яг одоо яг нэг цэвэрлээд байгаа. Цэвэрлээд байгаа. Цэвэрлж байгаа. Нэг талаараа хогнуудын ялгаж дахин одоо боловсруулж болох. Тинчээ одоо шатаад ингээд дуусах одоо хог хор ялгаруулах байсан тэр пластик юм савнуудыг аваад хортой байх байсан тэр зүйлүүдийг авч байгаа байхгүй цэвэрлж байгаа байхгүй аваачаа тэнцэн тушааж байгаа. Яг тэгж боддггүй л байхал та зүгээр өөрийнхөө өдрийнхөө амжиргааны төвшинг бас тийм л хүрэх гэж л авч байгаа л та. Гэхдээ тэр тэгсэн ч гэсэн тэр хийж байгаа зүйл нь бидний үр хүүхд болон бидний одоо тий ирээдүг сайн үр нөлөө үзүүлэх зүйл хийж байгаа хөөх нэг талаараа. За тэгээд би яга энийг яриад байна вэ гэхээр яагаад монголчууд үл хогоо ялгаж хайдгүй юм гэхээр бид нэг л пүнкертэй баг мэрэгжлийн одоо бишээ стандарт бус уутанд хийгээд гялгар уутанд одоо хийгээд тэг доошоо хайдаг юм уу тэг шингэн байна уу юу байна уу те дотор нь баг моторын тос хийгээд хайчхаж баг нэг тэгж юм ботхооргүй моторын тос манайх чинь газар руу хасгачтай шүү дээ яг тийм шүү дээ. За гих мэтчлээ. Яг за тэрийг өргөж чинь. За тэгэнгүүт энэ юу гэхээр хуулинд л асуудал байсан юм билэ. Тэг бүтээр ингээ уншсан чинь манай Монгол улс чинь өөрөө юм хуультай байгаа. Ингээ бүхэл улсууд л мэдээж хуультай л байгаа л тийм. Хогны тухай хууль байгаа. Тэгэхээр энэ хогны тухай хуулийн дээр бүтээр ингээ бүтнээр нь баг уншлаа л та. За тэгээд ганц асуудал нь болохоор ер нь бол landfill буюу одоо энэ хогийн цэг боловсруулах хогийн цэг дээр хог нь очоод тэгэнгүүтээ хогийн цэгийг авах тэр ялган хаях гэдэг нэршил хүртэл бол энэ дээр байгаа боловч ялган хаягтаа тэ яаж ялгаж хаях хэвээр. Тэр дээрс нь ялгаж авсан хогийг тэгээ яаж байрлуулах юм? Яаж байрлуулад хэн тэрийг хурж ирж авах юм гэдэг нь хүртэл энэ дээр нэлээд тодорхой хэмжээнд заагдаг байгаа байхгүй. Тэгвэл landfill гэдэг нь болохоор ерөнхийдөө бүх хогуудыг аваад ачаал landfill гэдэг тэр газар дээр аваачаад тэр нь ямар төхөр нэг үйл явцтай одоо явдаг вэ гэхээр одоо тухайн ингээд газрын түвшнээс жоохон намдор байрладаг. Тэгээд доороо нэг усны түвшин одоо тий нэг гүний усны түвшин хүрхээргүй тийм юу ингэж булдаг л байгаа ерөөсөө. Булж устгадаг. За зарим нь бол бас шатаадаг. Ийм учраас энэ манай хогны тухай хууль нь одоо ийм дахин боловсруулах үйлдвэртэй одоо хамтран ажиллах гэдэг ч юм уу тий. За энийг ингэж сайн зааж өгөөгүй байгаа учраас гэж би ингэ дүгнсэн байгаа. Өгөөгүй учраас ингэж бид нэр ингэж хогоо ялгах болон биднэрт одоо ялга гэдэг тэр заавар журам ирдгүй юм байна. Ийм учраас манай хогны одоо асуудал бол өнөөдөр одоо тий энэ агаарнд ч асуудал үүсгээд хөрсөнд ч асуудал үүсгээд бидний ирээдүй тий ундны бас бол бидний ирээдүй хойч үеийн одоо энэ Улаанбаатарт амьдрах боломжийг бол маш ихээр ингэж багасгаж ийн л гэдэг зүйлийг бол энэгээр хэлэх гээд байна тий. Тэгэхээр одоо яг улсын бодлогоороо орон сууцыг барихад ч юм уу тий яг одоо ингэж recycle хийдэг тус нь хогоо ингэж тус нь ялгаж өгөх тэр нөөц бололцоогоор нь хангах хэвээр л яг тийм. Тэгэхгүй болохоор одоо бүх хогоо нийлүүлэл аваачаал тэнцээ хасгачдаг нөгөөчнөөс нь нөгөө нэг хэдэн хүмүүс нэг хөөрхий очиад авдаг юмын түүж аваад тушаадаг. Тэгэхээр эн чинь бодлыг юм sustainable юм биш байгаа байхгүй тий. Тийм эн чинь бүр амар ядмаг тийм үйлдэл одоо системийг үүсгэсэн байгаа шүү тий. Тэр баг систем үүсгэсэн гэхээс илүү тэр систем баг өөрөө үүсгэсэн юм шиг. Гаргоо. Яг үүсгий гэж үүсгээгүй. Тэгэхээр миний хувьд болохоор нэнэ хөвтөр ярьж хагаад юу гэж одоо ямар гаргалаа яг хөө энгийн үнж гэсэн ингээ олоод харчин л да. Яах ёстой вэ гэхээр ерөнхийдөө мэдээж засгийн газар маань болохоор хууль одоо засгийн газраас ингээд ийм судалгаа хийгдээд тэгээд бид нар одоо дахин боловсруулах ийм одоо хуулиндаа ийм одоо деталь ийм өөрчлөлтүүд ороод те сүүлд 2017 онд л одоо энэ хуулийн ингээд өөрчлөлт жоох одоо 2017 оны хууль байгаа байхгүй энэ чинь. За тэгээд энэ дээр ингээд ийм оруулах юм бол тэгээ хуулинд өөрчлөлт ороод засгийн газраас их хурлаар батлагдах юм бол юу вэ? Юу яж болно гэсэн үг. Түрүүн битэрийн ярьсанчлан одоо Япон шиг, Солонгос шиг те бид нэр аль хэдийн аймаг тэр чин засгийн газраас баталсны дараа засгийн газраас одоо хэрэгжүүлгээд аймаг засгийн газар руу одоо мөнгөний хэмжээт гэдэг ч юм уу те тэр дүрм журам байна. Тэнгүүтээ аймаг засаг захиргаа засгийн дарга нь багийн засаг дарга гэдэг ч юм уу те тэр бүрчлэн одоо шатанда энийг одоо яаж тэгвэл хэрэгжүүлэх үү те ямар байгууллага ямар компанитай хамтрах уу гэдэг тийм төлөвлөгөө боловсруулдаг байна. Хуулиндаа угаас тэгээ бичсэн төлөвлөгөө боловсруулах ёстой хог хаягдлын тухай менежментийн төлөвлөгөө боловсруулах ёстой. Тухайн аймаг те тухайн сум дүүрэг баг. За тэгэнгүүтээ төлөвлөгөөн дээр яаж тусгах ёстой вэ гэхээр одоо сүүлийн үед баригдаж байгаа энэ хувийн орон сууцуд болон те бусад одоо энэ байгаа орон сууцуудаа дахин одоо хог боловсруулах ийм хогны цэгүүдийг заавал гаргаж өгөх ёстой дүрм журмыг баталчих ёстой.
Дээрээс хувийн одоо компаниудад энэ дүрм журмыг иргэдэд болон энэ хог хаягдлын тухай боловсрол гэдэг ийм хуулийн ийм хэсэг хүртэл энэ дэр байгаа. Тэрний юу гэхээр иргэн аж ахуй нэгж хог хаягдлын талаарх сургалтанд сууж мэдээлэл авах хэрэгтэй гэж байгаа байхгүй юу? Хог нь яаж задартын те одоо хогийг яаж ангилдیں гэдэг ч юм уу те. Тэгээ яг энэ албан байгууллагуудаар бас нэг яваал байдаг л да энэ ийм сургалт. Тэгэхээр ингээд явчих юм бол тэгээд улсын одоо аймаг засаг захиргаатайгаа одоо тухайн хувийн компани ингээд хамтраад явуулах юм бол тухайн одоо аймагийнхаа хилээс одоо хажуу талд нь гэдэг ч юм уу зайтаагаар дахин боловсруулах тэр олон улсын стандарт юм хогийн цэгтэй болоод хогийн цэгээсээ бүх одоо аймаг нийслэлийн засаг даргаас ахуулаа тэг гэрийнхэн гадаа хогоо ялгадаг болгоод тэрийг олон нийтдээ одоо соён гэгэрүүлээ те одоо хогны боловсрол олгоод тэгээд хогоо бүгдээрээ ялгаад хогоо хогны машинд ялгаж авдаг болоод тэр төсөө батлаад тэнгүүтээ хогны цэг дээр нь аваачаад дахин ялгаруулдаг ийм үйл явцтай одоо ярихад мэдээж амар л та тий яг ийм үйл явцыг бид туулах хэрэгтэй байна. Гэтэ одоо ингэ явж байгаа юм байлээ ер нь. Тэгээ энэ ландфил гэдэг энэ хогны одоо боловсруулах энэ хэрэгжих үйл явц нь 2020 хүртэл явагдаад тэрнээс хойш бол дахин боловсруулах одоо үйлдвэр болон одоо шинжилсэн журмаар очиж одоо өөрчлөгднөө гэсэн тийм том үйлдвэрлэл алсын хараатай гэх юм уу юу гэх юм те тэгж явж байгаа юм байлээ. Гэтэ энд бол бид нэр хурцтай явуулахын тулд ард иргэдний өөрсдөө бас бэлэн байх хэрэгтэй байхгүй. Хогоо ялгахад те бид нар хогоо ялгах чинь мэдлэгтэй те энийг бас яаж шаарддаг те энд төсвөлгөж байгаа мөнгө энд одоо тэр төлөвлөгөө боловсруулагдах байгаа бол тэрэнд нь оролцдог иргэдийн төлөөлөгчдийн хуралдаа ордог иргэдийн төлөөлөгчдийн сонгосон иргэдийн төлөөлөгчдийн хуралдаа хилдэг те шаардлага тавьдаг яг стандартын дагуу шаарддаг те нэгтлэх тусам ятгах гэж байгаа шүү дээ юу лээ ятгах тусам нэгтлэх гэж байгаа шүү дээ те тэрнтэй эсрэг нэрчдэг өө тэгтээ бас ингэж болох юм шүү зүгээр улсаас хүмүүсийг ажил давангуутлаа улсын ажилчдаар хог төөл гэж ялгуулна. Зүгээр та нар аваачаад улаан чулууд дасга. Тэгээ улсын байгууллагын ажилчдаа очиад бүгднийг ялгаад аваачаад үйлдвэртэй байж тушааж байна. Тэгвэл яаж байгаа гэдэг хог төдөг хүмүүс чинь бас одоо улсын байгууллагад ажиллаж байна. Бид нар улсын ажлыг хийж. Харин тийм баг тэрний оронд тэг яг улс би бол тэгж бодож байна. Тэр хог байгууллага одоо хог боловсруулах тэр компаниг бол хувийн юунд л өгөх ёстой. Тийм. Тендер мендер дээр нь одоо алдсан л өстэй. Гэхдээ тэрэнд тийм лобби одоо тий орохгүйгээр тэгчих юм бол харин ч тэр хогийн цэг дээр ажиллаж байгаа хүмүүсийг боломжтой хүмүүсийн гэдэг ч юм уу те ингээд аваад ч юм уу за үнэхээр сайн дураараа тэр ажилтны одоо 11 гэдэг ч юм уу те тэр одоо хогийн цэг дээр байсан хүмүүс байдаг ч юм уу те тодорхой хэмжээнд бас ингээд ажилтаа болгодог ч юм уу те тэр чинь тэр хүмүүсийн хөдөлмөрлж байгаа тэр зүйлийг бас байхгүй болох гэдэг шүү дээ те тэр гих мэтчлэн ингэж бид нар тэр хогийн цэг дээр өсөж байгаа тэр асуудлыг бол те тэр нь хөөд туугаад нэмэргүй тэгэхээр тэр хогийн цэг дээр амьдарч байгаа хүмүүс чинь маш одоо амар түүхтэй байдаг юм билээ шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээ амар хорт нөхцөлд ажиллаж байгаа. Насан богино байна те. Дээрээс нь тэнд хууль үйлчлэхгүй байна. Хүмүүс хогн дарагдаж үхэж байна те. Үр хүүхэд ямар ч одоо улсын харьяалгүй хүүхдүүд өсөж төрнөж байна. Хогн донд өсөж төрнөж байна те. Тийм шүү дээ. Тийм. Тэгэхээр яг энэ зөвхөн Монголд байгаа асуудал биш те. Өөр улс орнуудад ч гэсэн байгаа асуудал. Гэхдээ байгаа гэд бид нар энийг байлгаад биш болохгүй. Өнөөдөр бид нар эдийгээр одоо коронавирус гэх дэлхийн нийтээр ийм байгаа ч гэсэн бид нар яг энэ хогон дээрээ бас манай улс те бид нар өөрсдөө бас андердог байх хэрэгтэй байхгүй. Хогоо ялгаж мэддэг. Ядаж гар утсаа одоо те скол ийм одоо зайгаа ч юм уу цагны зай өөр юу гэдгийг те энэ электроник юм электроник газар нь аваачиж өгдөг тушаадаг те. Тэгээ бусад өөр хогнуудаа яг ингэж байгальд ээлтэй байдлаар нь ингэж дахин ашиглах юм үйлдвэрүүд ингэж одоо оруулдаг. Тэрэнд ингэж хүмүүсийг бид нар өөрсдөө шахаж шаардахгүй бол эн чинь ингээд за ард түмэн хүсэж ийн гэл хүмүүс хийдэг болохоос ард түмэн тэг хүсэхгүй байна гэл хийгээд идэггүй шүү дээ. Тэр чинь ард түмний олон нийтийн юм дуу хоолоогоор юм чи амар хурдан явдаг учраас хэрвээ та одоо энэ дугаарыг дуустал нь тэг сонсож байгаа бол те энийг бол ингэж дотор сэтгэлдээ тэгээд ер нь дараагийн иймэрхүү үйл явцад бол бид нэр дуу хоолойгоо өргөх эсвэл энийг дэмжих гэдэг ч юм уу тий. Одоо жишээлбэл Европын холбооны улсууд ингээд 5 ялгаж хайдаг гэж аахгүй хогоо. Ингээд шар, цэнхэр, ногоон, хар энэ төргийг ингээ өнгөөр ялгсан байдаг шүү дээ тий. Америкт ч гэсэндээ тийм одоо жишээлбэл Whole Foods эдэрт чи ингээд 5 ангилсан байдаг байхгүй тий. Бол бид шүү дээ тий. Тэгээд яг тэгж органик пластик юу гэж бид нэр металл пластикаар нь ялгахгүй ч гэсэндээ бид нар эхний ээлжинд ямар ч байсан
яг recycle хийж болдог хогнууд бусад хогнууд гэж л хамгийн ихэнд яг ялгаж сурмаар байгаа байхгүй юу? Яг үн тийм. Recycle хийж болох үст дээр нь түрүү хэлсэн те. Яг шил, металл, цаас байгаа те. Эднэрийг ямар ч гэсэн ихний хэлж нэг картон цаас эднэрийг ингээд тусад нь ялгаад ингэж хайдаг болох ямар ч байсан ингэж ялгадаг гэдгийг бидүүлээ ямар ч байсан хамгийн ихэнд нь ядаж мэдчихнэ гэдэг чинь те чухал байгаа байхгүй те. Тэгээд би бас яг ингэж дахин боловсруулахын одоо important байж тус нь яг юу юм бэ те гэдгийг бас ярих гэж бодсон юм. Тэгээд жишээлбэл Америкт хэд жирийн дундаж хүн өдөрт 4 паунд хог гаргадаг гинэ. 4 паундд чи одоо 8 кг уу 10 кг те баг 8.8 кг хог хүнээс өдөрт гаргадаг ч байхгүй. Тэгээ мэдээж Америк бол хамгийн их waste гаргадаг улс гэж түрүү хэлжсэн те. Тэгэхээр энэ бол recycle хийн гэдэг бол бүр хамгийн чухал асуудал байгаа байхгүй те. Ер нь аль чадлын хараар recycle хийж явах хэрэгтэй. Яагаад гэх юм бол энэ одоо хогийг тэр landfill дээр аваачаа те тэрийг одоо боловсруулах, тийж ялгах энэ одоо гарч байгаа зардлаас илүүтэйгээр зүгээр л гэрийнхаа нөхцөлд ингээд ялгаад хайхад бол одоо resource те цаг effort эдрийг ингэж хэмдэг жоох одоо хүний те цаг нөөц болцоо энерги бүх юмыг хэмндэг. Тэгээд энэ Environmental Protection Agency гэдэг EPA гэж энэ Америкийн одоо байгаль орчны хамгааллын агентлаг гэдгээс гаргасан судалгаан дээр Америкийн ер нь бол 75% орчим одоо хог нь recycle одоо дахин боловсруулагддаг гинэ. Wow, nice. Гого юу юм бэ? Could be гинэ. Одоо боловсруулагдаж уг нь болно. Гэхдээ 30% нь орчим нь ер нь боловсруулагддаг гинэ. Би бүр 75. Вау, ямар мундаг юм гэсэн чинь. Уул нь боловсруулах бол 30% боломжтой гэсэн. Монголтой адилхан юм шүү. Гэхгүй дээ. Монгол 24%. Тийм, ер нь бол Америк бол тэгтээ бас яг тийм амар яг одоо энэ байгаль орчны тал дээр тэгж амар пионер хийж ингэж оройлж бас явдгүй шүү дээ. Ер нь бол те. Ер нь бол Европын улсууд байна, Япон эдэр байна те. Сингапур энэ гэсэн тиймэрхүү улсуудыг болвол Америк бол мэдээж гүйцэхгүй гэж би бол боддог. Тийм, уусаа. Тийм. Тэгээд recycle хийхэд recycle болвол яг нөгөө одоо дэлхийн түвшинд дэлхийг цэвэрхэн байлгах те энэ sustainable гэдэг одоо тогтвортой ингэж олон жилийн турш энэ дэлхий оршин тогтноход энэ waste management гэдэг юм бол маш чухал гэдэг юм байна. Тэгээд энэ бол байгаль орчныг sustainable байлгахаас гадна хүн амын одоо эрүүл мэнд те гэдэг зүйлтэй бол шууд холбоотой байдаг. Тэгээд энэ нь бол улс болгоны одоо улс гүрэн болгонд өөрснийхөө засгийн газрын хариуцлагын асуудал гэдэг юм. Ер нь бол тэгээд яг хоо түрүүний хэлсэн шиг түүхэнд бол хүмүүс бол зүгээр нөх ухаал тэгэл одоо юмнууд ингээд болчдөг байсан те. Тэгэхээр одоо бол ингэх боломж бол мэдээж байхгүй болсон. Болдог хог болж болохгүй хог гэж одоо хүмүүсийн хэрэглээ өссөнтэй холбоотойгоор хогон ч гэсэн ихсэн те. Тэгээд юу байгаа юм байна л да. Одоо юу вэ? Recycle хийж одоо бараа бүтээгдэхүүн бизнес зах зээлд гаргаж байгаа компаниуд бас байна. Окей. Тэгээд одоо жишээлбэл Patagonia гэж брэнд байдаг Америкийн. Patagonia хувцсны брэнд те. Patagonia болохоор амар гоё дэлгүүр. Би ч гэсэн ер нь бол хувцсанд нь айгуу дуртай. Тэгээд ер нь бол бас нэлээд үнэтэй байдаг. Тийм үү? Тийм. Тэгвэл тэрийгэ дагаад амар хариуцлагатай компани юм тийм. Хувцсны компани. За яг компани гэдэг. Тэр компани болохоор ерөөсөө яг environmental одоо environment friendly тийм баггүй ер нь бол байгаль орчиндөө ер нь бол ээлтэй хамгийн л одоо байж болох үс ашигтай ажил нь мэдээж байгаль орчинд ээлтэй байх хэрэгтэй гэсэн тийм концепцийг барьж ажилладаг. Тэгээд одоо орчин үед ийм дахин боловсруулах байгаль орчин гэсэн энэ яриа одоо ингэж одоо хүмүүс ярьж эхлэхээс өмнө бүр 1993 онд Patagonia хамгийн анх пластик ийм савнаас хувц хөлөвчсөн байхгүй. За.
полистер гэж ийм материал гаргаж аваад тэгээ энүүгээр хувцуулчихсан. Тэгээд одоо Patagonia бас брэндүүд дотроос хамгийн анх ийм buyback program гэж одоо Patagonia-гаас худалдаж авсан хувцсыг та өмсөж жагаад хуучрахаар нь буцаагаад тэнцэнэ аваачаад бага мөнгөөр зардаг тий. Тэгсний дараа Patagonia тэдний хувцаа дахиж recycle хийгээд одоо өөр шин бараа бүтээгдэхүүн үйлдвэрлэхтэй зориулдаг гэдэг ч юм уу тий. Ийм концепттэй одоо Apple компани байна тий. Бас хуучин iPhone-ыг худалдаж аваад тэгээ буцаад оронд нь мөнгө нэмээд шинэ утас авдаг тийм тий. Хуучин утас авдаг. Тийм хуучин авсан утасныхаа доторх хэд ангинуудыг шинэ юунд ашиглах зүйлүүдэд ашиглаад тэгээд яг ном журмынхын дагуу гэж устгалд оруулдаг гэдэг ч юм тий. Мөн одоо Nike компани NBA-ийн одоо саксны өмсгөлүүдийг ч гэсэн сүүлийн 3 жил одоо ийм пластик ботл буюу одоо пластик савнаас тий усны одоо ийм пластик савнаас сони тийм савнаас материал даав шиг материал гаргаж тэгээ бүр юм саксны өмсгөл хийдэг байхгүй юу. Гэтэ хамгийн сонирхолтой нөгөө сүүлийн үед одоо ингээс тоглогч нар ингээд жоохон контакт дээр үсэл жоохон муудалцуултал ингээд амар амархан урагддаг болсон байхгүй юу. Тэгсэн чинь яагаад гэсэн чи яг тийм recycled материал тэгж жоохон амархан урагддیں۔ Гинэ. Тэгж бас уншиж байсан. Гэх мэтчлэнгээр ер нь бол энэ recycle хийн гэдэг нь ер нь бол юмаа дахиж ашиглана гэдэг энэ концепт санаа бол яг энэ бид нэр sustainable байх те нэг юмыг дахин ашиглах гэсэн ерөөс яг энэ нэг юмыг дахин ашиглана гэсэн концепт санаа бол энэ дэлхийг өшөө олон жил яг цэвэрхэн эрүүл байдлаар нь ингэж авч үлдэх хамгийн гол юмнуудын нэг л гэж л хэлэх гээд байгаа юм л да тий санаа нь бол тий зөв. Тэгээ Америк иргэн нөгөө өдөрт 8 одоо килограмм гэсэн шүү дээ. Монгол хүн бол одоо 2019 оны байдлаар бол өдөрт 2 кг хог үйлдвэрлэдэг юм байна. Тийм үзүүлэлт байсан байна. Тэгээд энэ үзүүлэлтээр манайх бол дэлхийд бас 12 дугаар ч гэсэн юм байна. Нэлээд дээгүүр юм байна тий. Ч гэсэн юм байна тий. Тэгээд Монголын одоо энэ байгаль орчны одоо иргэний зөвлөл гэдэг ийм бас зөвлөл байдаг юм байна. За тэгэхээр ер нь бол шүү дээ. Ер нь Америкийн ингээд 75% нь дахин одоо боловсруулах боломжтой байна гэдэг чинь шүү дээ хогных нь. Монголын хог хаягдал бол ер нь 60 орчим хувь нь бас дахин одоо ашиглагдах юм боломжтой бас байдаг юм тий. За тэгээд энэ ер нь ангилсан хог хаягдлыг юм дахин боловсруулах үйлдвэрүүдэд хүрэх ажлыг монголчууд бас энэ нэрлээд энэ царцаа ногоон гэдэг юм дуудлага тээврийг үйлчлэгээс үзүүлж хэлсэн юм байна. Манайхан бас мэндэд таавал тий царцаа ногоон гэдэг дуудлагын давхир тээврийн үйлчлэгийг ийм санаачсан ийм тий ийм үйл явц одоо явагдаж байгаа юм байна. Тэгэхээр яг хөглөр та гэртээ ийм одоо тий ангилсан хог хаягдлыг ангилчлаа гэж бодоход тий тэргээ цуглуулж хагаад ийм царцаа ногоон гэдэг одоо тий царцаа намжил гэдэг шиг тий царцаа ногоон царцаа ч ногоон л байдаг шүү дээ гэж шүү дээ тий. Тэгээ энэ дуудлагын бас энэ компанидаа ингэж өгөх бол боломжтой байна. Энэ нь бас танд нэг талаараа айгүй тийм бүтээлч айгүй санагдах байх. Яг л би нэг Солонгост бас нэг амар олон жил амьдарсан шиг яриад байна тий. Би нэг 2 удаа Солонгост байсан 2 time тий. Тэгээ тэн дээр нэг амьдарч явахдаа яг ингээд тийм дахин хогийг ингэж ялгах тийм одоо ийм чадвартай гэх юм уу юу гэх юм тийм дадалтай болсон баггүй. Тэгээд тэр нь ингээд өөртөө айгүй тийм тухтай байдаг юм байлээ. Нэг тийм тааламжтай мэдрэмж төрүүлдэг байхгүй. Гадна хогоо аваад ялгаад ингээд яг тус тус нэгэ хийхээр нэг тийм би нэг тийм илүү ингээ амьдралаас илүү оноо аваад байгаа юм шиг те илүү юм бонустай амьдраж байгаа юм шиг санагддаг юм байлээ. Миний л мэдрэмж л тэгтэй. Илүү одоо хариуцлагатай мэдрэмж. Яг нэг илүү байгаль орчиндөө ээлтэй байгаа үүднээс тийм илүү одоо тийм яг хариуцлагатай те би бас нэг экологийг дэмжиж байгаа шүү гэдэг тийм мэдрэмж авдаг юм шиг санагдсан. Тийм. За тэгээд мэдээж энэ угаасаа ийм санаачлага бол ийм үйл ажиллагаа одоо бас 2019 онд юм байна л дээ. Гэхдээ одоо өнөөдөр бас явж байгаа үгүйг сайн мэдэхгүй байна. Тийм. Тэгээд хоёлоо түрүүнээс хойш нэг landfill гэж яриад байгаа шүү дээ тийм. Энэ landfill гэж одоо монголоор бол landfill гэж орчуулад байгаа тийм. Хуулийн дээр хүртэл landfill гэсэн мэсэн шүү дээ тийм. Одоо хогийн цэгэл гэсэн үг л дээ тийм.
Ер нь бол хог авч засгаж байгаа тий. Тэгээд энэ Европын улсууд Америк энтерт болохоор яг энэ стандартын дагуу ийм landfill буюу хогийг одоо устгалд оруулдаг ийм үйлдвэрийг ер нь 2-4 сая долларын өртөгтэйгээр бүтээдэг юм байна л да. Тэгээд энэ нь болохоор ерөнхийдөө улс болохоор одоо инновацийн тусламжтайгаар зарим нэгэн улсуудад жишээлбэл хогоо шатаагаад тэрнээс гарч байгаа одоо энэ хорт утаа шүү дээ тий. Тэр утааг ингэж соруулж авдаг тийм төхөөрөмж байна. Америкт ихэд хогоо устгалд оруулаад тэнцэнээс нь ийм газ гаргаж авдаг ийм технологи жишээлбэл бас байдаг гэдэг ч юм уу тий. Тэгээд бас энэ пластикны талаар бас нэлээд ярих хэрэгтэй юм шиг санагдаад байт юм л да. Жишээлбэл одоо энэ Америкт жишээлбэл жиптээр одоо ирээд те чи бас анх дэлгүүрт ороод тэгж санагдчихсэн нөө анх чи нөгөө ингээл дэлгүүрт манай монголчин болохоор өөрснөө мөнгөөр худалдаж авдаг Америкт л үнэгүй байдаг те үнэгүй байдаг те юу үнэгүй байдаг үстэй Америкт пластик бод дэлгүүрт тэг үнэгүй штэ зүгээр шууд өгчтэй штэ амар ихийг өгдөг те бүр хаварлал бүр сэтгэл шимширт нэг юмд баг 2 3 уут тэгээд даахаар зүгээр баг нэг алим ширхэг алим нэг уут гэж өгөх гэдэг юм штэ тэгээд 1 минутанд дэлхийд даяар 1 сая пластик уут хэрэглэгддэг гинэ. Тэгээд тэр пластик уут чинь задрахтаа нийт 1000 жил шаарддаг гинэ. Тэгээд жишээлбэл Америк дангаараа 380 тэрбум одоо нэг удаагийн пластик уут 1 жилд хэрэгэлдэг гэдэг ч юм уу те. Ийм жишээнүүд бол мэдээж байд юм байна. Тэгээд энэ пластик уутнууд одоо хаана очиж дуусаад байна гэхээр ер нь далайд айгүй хог хаягдал болж үлддэг юм байна. Тийм үү. Тийм. Тэгээд одоо жишээлбэл далайд эсвэл бол зэрлэг байгаль дээр ингээд хаягдсан пластик ууднаас одоо жишээлбэл наандаж хамгийн одоо амтан те зэрлэг амтад авч идээд тэгээ одоо хахаж өгдөг тийм юмнууд бас айгүйх байдаг. Тэгээ тэр нь болохоор ийм гидсэн дотор нь ингээд ороод төгчөрчт юм байна. Тэгээ айгүй ингэж удаанаар айгүйх зовж өгдөг нэ өөрхий. Тэгээ яг бас зөв наад захын тэр бидний одоо үйлдэлээс гарч байгаа л нэг юм шүү дээ тий. Тэгээд эрдэмтдийн одоо энэ олж мэдсэн энэ судалгаан дээр далай дотор одоо энэ шингэж байгаа хаягдж байгаа энэ пластик уутнуудаас ийм bisphenol A polystyrene based oligomers гэдэг ийм хоёр химийн одоо бодис ялгарт юм байна. Тэгээд энэ bisphenol A гэдэг нь болохоор амьтны ийм гормоны системийг гэмтээдэг тийм одоо бодис ялгаруулдаг. Тэгэхээр тэр далайд хаягдж байгаа тэр пластик ууднууд чинь бүр тэр далайн байгалийн одоо зэрлэг амьтдын гормонд нь одоо ингэж одоо нөлөөлж байгаа гэсэн тийм санаал юм байна л та. Тэгээд сүүлийн үеийн судалгаанаас үзэхэд landfill буюу энэ хогийн цэгүүд нь бол 40-50% юм цаасан хог хаягдлаар ингэж дүүрж байгаа гэсэн юм судалгаанууд бас гарсан байна те. Гэх мэтчлэнгээр хэдийгээр хүн төрөлхтөнд одоо хог хаягдлыг боловсруулдаг эсвэл устгалд оруулдаг инновац ийм технологиуд үүсэж бий болж байгаа ч гэсэндээ хүн төрөлхтөн бол одоо байгаа хогоо бол гүйцэд одоо энээсээ салах бол хаач байсан болоогүй. Тэгэхээр ахуйн хувьд ч гэсэндээ бид нэр өөр өөрснийхөө түрүүний хэлсэн шиг бид нар чинь яг ингээд нэг бие организм энэ л нэг ид ширхэг болж явж байгаа. Тэгэхээр бид нар ч гэсэндээ одоо хогоо ядчил яаж ангилж хайдгийг наацах нь мэддэг те. Электроник хог хаягдал түрүүний нөгөө ярьжсэн адагдлал зүгээр нөгөө машины тэр тос моторын тос мос энтрийг зүгээр газар тэгээд асгачдаггүй баймаар шүү дээ тий шүү дээ. Тэр чинь бас тодорхой хэмжээний токсик байдал ялгаруулжлаа. Тэгэхээр хүн болгонд ороо юм гоё хариуцлагатай цэвэрхэн тий sustainable юм цэвэрхэн токсикгүй ийм амьдралаар л одоо хэдүүлээ амьдрдаг тийм гоё тийм цөөхөн үнэтэй улс шүү дээ тий манай монголчин тий шүү дээ. Цөөхүүлээ ингээд нэг юм цэвэрхэн гоё Сингапур шиг тий ингээд хүмүүс нь мэдлэг өндөр мэдлэг одоо юутай өөрснөө хог хаягдал багтай тий хог хаягдал дахин
ялгадаг тий. Тэгээд тэрнгүүрээ одоо мөнгө авдаг тий. Мөнгө л яриад байна. Мөнгө ярихаар юм сэргэж хөрж мөнгөтэй болдог. Тийм тэгэл одоо яг энэ мэдээж цаг хугацааны асуудал байх л да тий. Ингиж өөрчлөгдөж байгаа. Одоо жишээл энэ дээр хүртэл одоо зарцаа ногоо ингээ сая дурдсан энэ хогийг ингээд ангилаад энэ хүмүүс ч бас тий эднэрт хог өгдөг айлууд байгаа байхгүй тий. Гэхдээ хогийг худалдаж авдаг хогоо өгтөө нэг айл одоо 5,000 төгрөгөөр хогоо өгд юм байна бас. Тийм. Гэхдээ яагаад гэдэг вүлэр тэр авсан хогийг тэд нэр ингээ ангилаад тэр газар навьж өгсөн ч гэсэн тийм хэмжээний мөнгө болдоггүй. Болсон ч гэсэн тэд нэр бас нэг сарын хугацаанд 7 хоног болгон өгдөггүй, сард өгдөг учраас нэг айлаас 2 3 удаа ингэж явдаг учраас айгүй хэцүү гардал өндөр гардаг юм л ангилах хүн ажиллах гэл. Гэхдээ л энэ нь одоо ингээд ерөнхийдөө ингээд одоо харж хахад хүмүүс ингээд те сураагүй хүмүүс бага байгаа ч энэ хэрвээ таас хогоо ингэж ангилж өгөхийг хүсч байвал энэ зарцаа ногоон гэдэг те энэ одоо утасны дугаар нь 902 30 32 гэсэн утсаар холбогдоод те бас Facebook хаягаар нь ороод те өөрийнхөө хогоо ангилаад тэгээд энийг дуудах юм бол та 5,000 төгрөгөөр одоо хогоо ингэж те өгөөд гэрээс чинь хурж чинь аваа яваадах боломжтой юм байна шүү гэдэг зүйлийг бас дамжуулаад бас хэлчмээр те. Гэтэ эднэртээ зарцаа ногоон бол бид нартай ямар нэгэн байдлаар холбогдоогүй. Бид нэр өөрсдөө хайж авсан байгаа. Спонсор хийхгүй. Тэгээд би бас нөгөө нэг хоёлаа нэг өчтөр нэг сонсогчтойгоо ярьсан шүү дээ, тий. Нэр тэгсэн ш нэрэ. Тийм тэгээд манай сонсогч 9-р ангийн хүүхэд тий. Ирээдүйн мэрэгжил сонголтын талаар бас бид тэртэй гоё ярилцмаар байна гэд. Тэгээд бас андердог болох талаар ингээд гоё та хоёртай ярилцсан юм а. Та хоёр цаг гаргаач гэдэг. Би тэр өчтөр цаг гаргаад бид 3 сайхан видео кол хийж ярьсан байгаа тийм тэгсэн ш нэрэ. Айгу гоё юусан. Гоё юусан тийм. Тэгээд бид хоёр одоо энэ шинэ үеийн одоо Gen Z ийм үеийн төлөөлөл хүүхдтэй одоо бас ярьж би бол бас их шоконд орсон байгаа тийм. Бид тэр өөрсдөө зөвлөгөө ямар мундаг болцсон юм бэ тийм. Бүр ирээдүйн мэрэгжил юуныхаа талаар, карьерийнхаа талаар одоо ингэ санаа зовцсон явж байгаа. Аль хэдийн өөрөө сонгоцсон байлээ шүү дээ ер нь бол тийм. Мэрэгжлийн төрөөс сонгоцсон, хаан сурхаа ерөнхийдөө тодорхойлсон. Тийм. Тэгээд тэр дүү маань одоо бас ийм дахин боловсруулалтын инженер болох тийм зорилготой гэсэн тийм. Бүр тийм биз дээ нэрээ. Яг тэгж таарсан юм шиг тийм. Бид бүр өмнө ийм дугаар хийнэ ярьсан байсан. Тэгээд тэр дүүгийн бас нэг хэлсэн. Тэр дүүгийн хэлсэн нэг юм бас надад айгу таалагдсан байхгүй. Тэр нь болохоор өөрөө ер нь ингээд хог хаягдал гарах айгу дургүй. Жишээлбэл өөрийнхөө одоо хуучирсан фотол гентрийг хүртэл ингээд будаа зураг мураг идэр зураад тэгээд дахиад ингээд тэгэнгუთ бүр нөгөөд нь гоё харагдаад дахиад ингээд өмсдөг ч юм уу тийм. Тэгэхээр ахуун төвшөндөө ч гэсэн хэдүүлээ ингээд одоо ингээд байнга нэг хувц судалдаж аваад нөгөө fast fashion гэж ярьжсэн шиг тийм. Байн нэг юм хөдөлж аваа, нэг юм том хөдөлж аваа ингэж хаяж тийм хог хаягдaltaй тэгж амьдрахаас наан хэдүүлээ ахуун төвшөндөө ч гэсэндээ аль болох яаж хог хаягдал багтаа амьдрах уу те гэдэг талаас ч гэсэн одоо бас бодож эхлэх чинь бас нэг төрлийн жижиг ч гэсэн нэг хариуцлага болчиход байна шүү дээ. Яг үнэ. Тийм. Тэгээ энийг гэхдээ яг ингээл одоо ингээ ярьж ийж л те. За ингээ бүгд бодож исэн байлгүй те. Хогийг ингэж ангилдаг яна тэр бүгд мэдэн те. Гэхдээ энэ ингээд яриад ингээд хилээ явна гэдэг чинь дараагийнхаа одоо манай дүүнэр, манай найз нар те, манай сонсож байгаа сонсогч нар те Америкт одоо хаасайг бол амьдарч байгаа ш те. Бүгд л одоо яг амьдарч байгаа тэр орчиндөө бас яаж хогоо хайж байгаа бас нэг ажаад үзээрэй те. Ер нь яаж бас хаягч чинь хогны тэр үйл явц бас яаж өрнөж ийн гэдгийг бас нэрээ нэг ажиглаад үзээсэй гэж хүсэж байна. Тэгээд бид энэ дугаар бас үнэхээр бас экологт те бидний хүний одоо хүн төрөлхтний гаргаж байгаа энэ алдаа дутагдлыг бид нэр өөрсдөө ч гэсэн манай андердог сонсогчд маань ч гэсэн амьдралынхаа хугацаанд бас бид нэр тийм байгальтай ээлтэй бид нар чинь байгаль амьдарч байгаа юм чинь те. Тэгээд ийм энэ хогон дээр бас андердог бай шүү залуусаа те. Бид нар энийг түүчээлж те одоо үлгэр дуурайл үзүүлж те. Чи яагаад хогоо ялгаад байгаа ш. Би андердог хүн байна. Гэдэг ч юм те. Өөдөөс нь те. Новшоо яриад. Нөгөө тийм юу андердог яриад. Юу андердог ч энэ бол битүүмөр. Юу битүүмөр. Өөдөөс нь ууц юм уу? Тэгээд энийг бас уншиж авах явцад ингээд одоо жишээл энэ зураг мургийг харахаар бүр ингээд амар сэтгэл өвдмөр байцтэй те. Тэгээ би бүр тэр нөгөө нэг далайн хавг гэдэг дээ шүү дээ те. Тэр амтны бүр нөгөө нэг энэ юунд пластик ууданд хахаж өгч байгаа юу зураг мураг бийсэн. Бүр амар сэтгэл өвдмөр. Тэгэд ямар ч гэсэн тийм тэгээд яг
үнэхээр яг ингээд нэг юм хогтой холбоотой ямар нэгэн юм хиймэрч юм шиг санагдаад тий. Гэхдээ одоо бид нар өөрснөө төвшөнд ч гэсэндээ заавал одоо тийм хууль, тийм үйлдвэр гэхгүйгээр бид нар жишээлбэл зүгээр нэг орон сууцны нэг подисыг жоохон товчууддаг ч юм уу тий. Ингээд давхураа ингэж хідүүлээ бөөнөрөө ялгая гэд нэг байрны одоо орчин суугчд хоорондоо яриа тий. Тэгээд давхруудаа одоо ингэж нэг газар цуглуулж агаад тэр дахин боловсруулах үйлдвэрийн жижиг үйлдвэрүүдтэй тохиролцоод мөнгө төгрөгийн шийдээд сөөхөөсөө гаргадаг ч юм уу тий. Тэгээ хогоо ядчил зүгээр нэг жижигхэн жин гэл нэг цаашаа түүчээ болж явах байдаг ч юм уу тий. Гэтэ одоо яг орчин үеийн зарим нэгэн байрнууд л ингээд давхар гэдэг ингээд жижиг хэсгүүд байдаг гэж л. Гэхдээ тийм нэгдсэн систем бол мэдээж хэрэгтэй тий. Хоёулаа яг үн тий. Нэгдсэн тийм тий. Хүлээн зөвшөөрсөн дүрм журам тий хуулинд одоо орж байгаа тэр өөрчлөлтчихсэн тий хүмүүс илүү тодорхой хэрэгжүүлж болох үйц тий хувийнханд ч одоо улсуудын жишээнээс хэд тий яг ийм нийгмийн хариуцлагыг ухамсарсан одоо энэ хогийг авч боловсруулж байгаа гэдэг чинь нийгмийн одоо нэг төрлийн хариуцлага шүү дээ тий. Тэгэхээр энэ нийгмийн хариуцлагатай бизнесүүдэд одоо жишээлбэл таксны хөнгөлт үзүүлдэг ч юм уу тий. Тий шүү дээ. Бодлогын хүрээнд бол иймэрхүү бодлого одоо туршлагуудыг бас авч хэрэгжүүлээсэ гэж одоо бас бит хоёр хүсэж байна тий. Яг үнэ. Тий. За тэгээд нэвтрүүлэг гэж подкастныхын төгсөлд бас хоёлаа спонсор байгууллагаас дурдъя тийм. За тэгээд we are growing буюу бид өсөж байна. Өргөжж байна. Тийм. Өөрөөтэй Nara Construction-ийнхаа одоо ерөнхий спонсортой баярлалаа. Тэгээд манаас барилгын дотоод засал чимэглэлийг үйл ажиллагааг эдэ construction байгууллага байгаа. Тэгээд биднийг дэмжиж байгаад маш их баярлалаа. Хэрвээ та ийм одоо барилгатай холбоотой дотоод засал чимэглэлтэй холбоотой ажил танд байгаа бол бас манай подкастаар дамжуулан тийм битээш авах болон мэдээлэл авах боломжтой байгаа шүү гэдгийг дахин хэлье. Дээр нэг эфемер реклам өдрийг нэттэй тий. Yes. Нэг тийг санагдгаа. Үгүй амьдрал дээр нэг хүмүүс тэгж ярихаар үгүй тий. Юу гэж одоо жишээлбэл ингээл одоо найз нь ингээд маргааш нэг юунд явах гэсэн чинь өмсөх хувцас байхгүй болчих юм. Миний найз тэгч гисэн үү? Тэгвэл тэнд хороолын 3 4 хороол мянган нэрийн барааны зүүн урагшаа харсан чанх дөрөв талангуун дээр дахиад хэлээ. Комеди дээр бас тэгцээс те. Бата бас нэг тэгэрчээс те. Чи сонсоод ирээ. Яг чамтай адилхан бас яг нэг тийм дахиад хэлий, дахин хэлий. Хин яг дахин хэлдэгээс амьдрал дээр те. Тэр шиг дахин хэлий. Nara Construction. Дахин хэлий. Nara Construction. Тий. За тэгээд манай одоо спонсор байгууллагынхаа манай одоо спонсорлогч гэх үү те. Манай underdog сонсогч маань сонсож байгаа бах. Тэгээд бас энэ подкастны мэндийг хүргэж байна. Тэгээд мөн дээрээс нь одоо Enflas, YouTube, Castbox, iTunes дээр сонсож байгаа. Мөн дээрээс нь өөр юугаар сочлоо. SoundCloud дээр болон байгаа юм. Манаас дагагч нар байгаа юм билээ. Хуучин нөгөө хийж жагаад болцсон юм болоо. За тэгээ аль нь ч байсан бүгдэнд нь энэ тэгээ одоо дугаараар дамжуулаад бүгдэнд нь хайртай шүү. Тэгээ та бүхэн бас ажил үйлс те сурлага хөдөлмөр тэгээ бүхий л зүйл дээр одоо underdogs байх гэж хичээж байгаа. Тэ би ч гэсэн одоо хичээж юм. Тэгээд нэнийгэр нэр сонин сах юу нэ ойрт хоёлаас нэвтрүүлгийн ихэн төгсгөлд яг нэг сонин сайхан ярихаа болсон шүү дээ. Коронавирусээс гадна шүү дээ. Коронавирусээс гадна юм байхгүй шүү дээ. Коронавирус ажил бас багтаа одоо ойрт шүү дээ. Карантинлагдаад гэртээ бол сайхан ч багтаа. Одоо ер нь сайхан байха болж байна гэхгүй. Яг нэг 7 хоноо л ер нь сайхан байха болд юм байна. Ер нь бол нэг 3-4 хоноо л нэлээд уудах маягтай тий. Уг нь бол гадаа бол их гоё сайхан хаврын сайхан өрөнд дулаан өдрүүд ирж байна. Тийм, манай энэ нээгийн үдэн яг балконыхон доор нь зүгээр сакура дэлгэрсэн баг ч тий. Сакура сайхан дэлгэрч байна тий. Nice. Тэгээд сонь сайхан би нэрээ 7 сард одоо нөгөөх маань туслагчгүй бол Guns N' Roses-ийн тоглолтыг үзэхээр билет авсан байгаа. Авсан юм уу? Авсан. Ганцаараа юу? Come on man. Хэлэхгүйсэн.
Үзчихсэн. Тэг би Guns N' Roses сонсдог л дээ. Сонсдог. November Rain-ыг мэдэн шүү дээ. November Rain тий. November Rain миний all time favorite бол. Би миний амар дуртай дуу. Би амар туш. Тэг би бол 8 сард Justin Bieber-ийн тоглолтыг үзье гэж бодож байгаа. Хойлоо өөр юм ба тий. Гэтэ яг цуслагчгүй л болоос тий. Justin Bieber бас энд Washington DC-ийн ойр Maryland тийм бас тоглолт хийчихсэн. Тэгээ шинэ цомог гарсан бааш тий. Тийм тэгээ сайхан залуу. Тиймэрхүү нэг сонинтой байна. Тэгээд Coachella бас хойшлогдсон. Coachella бас тийм хойшлцсан баг шүү дээ. Тийм бас энд Америкт угаасаа нэлээд хөл хорой тогтоож эхэлж байгаа локдаун тийм. Одоо ч нөгөө non essential business гэдэг одоо яг үнэхээр шаардлагатай. Одоо ч хүнсний дэлгүүр бол яг байх шаардлагатай шүү дээ. Тэгэхгүй бол хүмүүс одоо хоол ундгүй ч юм уу тиймэрхүү бүр онц шаардлагатай бусад бизнесүүд одоо өсчин гоо сайхан тий ресторанууд ч гэсэндээ орж хоолоо аваад гарна тий дотор нь сууж идэж байна. Starbucks ч гэсэн тий яг кофегаа аваад гарна дотор нь суухгүй тий. Төгөө болцсон тий бүгд тий төгөө болцсон. Гадуур бол одоо тэгээд зарим хэсгээр одоо манай энэ хавчаас хотоос төвөөс нэлээд зайтай тэгээд одоо баг гудамжаа жоох орой морой ингэ явж байгаа. Зомби юу вэ? Зомби апокалипс болцсон юм. Зомби апокалипс болцсон юм шиг л баг хөнгөө нэ байхгүй. Тэр машин хурдны зам дээр ч гэсэн ер нь машин айгу багтай л шүү дээ. Тийм бил. За ер нь тийм байна. Тиймэрхүү л сонирхол байна да одоо тий. За тэгээд гэртээ сонсон сууж байгаа бүх одоо сонсогч нартаа Монголд ялангуяа тий ажилгүй амарч байгаа шүү дээ тий шүү дээ. Бүгдэнд нь одоо тэгээд энэ яа гэх юм дээ тий. Одоо бүр гэртээ дасгалаа хийгээд гэртээ тий өөрийгөө хөгжүүлээд гэх юм уу тий. Сайхан амраад яа даа зөвхөн порно л үзэж болохгүй шүү. Сануулж хилээд өгөхгүй тий. Бүр сэдлийн нөгөө тий. Гар хангалах л хийж болохгүй шүү гэж болохгүй тий. Pornhub билүү? Порноны хамгийн том сайт ч юм. Pornhub. Тэр нөгөө нэг Итали нөгөө нэг free юу framer тэгсэн чинь одоо дэлхийд даяар бүрийг free болсон гэж лээ. Тэг яг хоёулаа порно гэдэг хийцэн байд. Тэнд өнгөө болчиход байд. Яа даа. Тэгээ ийм үед л одно үнэхээр underdog байх хэрэгтэй болсон. Тийм шүү дээ. Окей, за тэгээд хоёлаа бас нэлээд урт явчлаа. 1 цаг 20 минут жуугаар яриад л юмараа. Яриад л юм тий. Тэгээд бас подкасттай холбоотойгоор бүтээр шагналаа бас өгнөө л гэж явж байгаа. Нөгөө нэг дөрөвдөг асуулаад яасан хүмүүстэй тий. За тэгээ энэ дугаарыг манай бас тэр шагналыг авсан сонсогч нарын сонсоо явж байгаа бол тэгээд үргэлжлүүлээд бас сонсоо явж байгаарай. Бүтээр бас энэ коронавирустэйгээр холбоотойгоор хотлох гэдэг. За тэгээд хоёр бас тусцсан. Сонсгооч гэдэг юм. За тэгээд өөр чин өөрч тэгээд тань тийм. Өөрч тэгээд явах тий. Тэгээд манай нөгөө нэг underdog-ч нөгөө юу лээ? DC Comedy House гэдэг. Тэр маань бас ингээд 3 сар тоглолт 4 сар олон тоглолтоотой байсан. Бас бидний хөөхөн ажил төлөвлөж исэн Чикаго руу, Сан руу ингээд цаг үе сайхан байвал бас явъя гэж бодчихсон боловч коронавирус гараад бүгд цуслагдсан баха. Nice. Би нөгөө өмнө явах гэсэн санаа гэж nice. Дотор яг доторх санаагаа чийсээ хэллээ шүү дээ. Чи бүр анх ирэхэд сонирхолтой гэж тоглолтоо яваад зөвхөн. Яа сая. Яг нөгөө би нөгөө Самман Чикаго явна гэдэг чинь үгүй nice гэж хэлсэн. Хаагц гэсэн чи nice. За sorry. Тэгмэн чи нөгөө нэг юугаа цуглуулж байхдаа ингээд шинэ үгнүүдээ тэмдэглэж авсан мэдгийг. Энэ ч бас англи үгийг бас харамгүй хэлдэг болсон шүү дээ өгүүлбэр тундаа. Сая сонсоодсэн чи юу гэнэ вэ? Одоо би нөгөө нэг ингэж хэлж жагаад тэгээд за одоо би англи үгийг ингэж их ашиглаж болохгүй онцгүй гэдгийг та нарт харууллаа. Одоо би харуулж байгаа. Тийм. За. За тэгээд дугаараа өндөрлөө тийм. Тэгээд энэ хүртэл дууссан сонссон underdog сонсогчтой баярлалаа. Тэгээд бид нартай бас ойр байгаа хотлоо ярих гэдэг. За бүгд хамт доосгоо тийм. Тэгээд сонсогч нартай тэгтээ нэрээ бүр үнэхээр хайр одоо юу
бүх юм л одоо хурж ийн. Яадаг нөхөд. Хайр одоо бүх юм хурж ийн. Хайр игдүү одоо юу гэдгийг те. Хүмүүс ч одоо бас үнэхээр гоё урмын үг одоо гоё тэгсэ гацаад байна. Одоо талхлын одоо улам ингэж одоо эрчим хүчийг нэмэх те. Тийм одоо өгнүүдийг бол үнэхээр харамгүй битэрт явуулдаг болсон. Тэгсэн ч гэсэн гэхдээ битээр бас дараахан чигээр юм аа. За тэгээд яг да тэр Facebook дээр 700 лайктай болсон ч гэсэн дараахан чигээр нэг 700 тэр хөргөн тоолж болдог байна. 700 болчихлаа. За тэгээд хамтдаа урайгаа хэлээд бас ер нь гоё хамтдаа хэлчих бас гоё юм л те. Манай сонсогч нар төсвөлднөөс урайгаа хоёулахын хэлгээд зэрэг хамтдаа хэлээ. Манайхан би сүүлийнхэн дугаарыг хамтдаа хэлээгээд би яг өөрөө сонсож байхдаа яг хамтдаа хэлсэн шүү дээ. Гоё шүү те. Хоёул айгуу чанга тэгэлтэй хүчтэй байсан. Коронавирус залуучууд маань ч гэсэндээ сайхан гэртэй байгаа. Тоолж байгаа хамтдаа хэлэхгүй. За 1 2 3 гэж яагаад та тэгээ бүгдээрээ хамтдаа гэдэг шүү дээ. Тэгээ 1 2 3 бүгдээрээ хамтдаа underdogs болохоо. Залуусаа see you guys next week.